За, сайн байцгаана уу? Телевизээ үзэн суугаа нийт эх орны маань өнцөг булан бүрт байгаа монголчууддаа энэ өдрийн мэндийг хүргье. За, бид бол шинжлэх ухаан танин мэдэхүйн Одмөндөр гэж сувгийн хөтлөгчид байгаамаа. За, бүгдээрэнд оройн мэнд манайхаан. За, оройн мэнд. За, өнөөдөр бид бүхэн таны энэ шинэ жилийн гоё баярын чинь орой дээр нэмээд гоё шинжлэх ухаан болон танин мэдэхүйн мэдээллүүдийг өгөхөөр бэлдсэн байгаа. За, өнөөдрийн яг энэ бүрэлдэхүүнд хэн хэн сууж байгаа вэ гэхээр манай дэлхийн түүх нэвтрүүлгийн маань хөтлөгч. Юу лээ? Атлас. Атлас. Атлас нэвтрүүлгийн маань хөтлөгч Батсаяа ах маань ирсэн байгаа. Орой мэнд. Орой мэнд. За, манай кино түүх нэвтрүүлэг болон Адар анир маш олон нэвтрүүлгүүдийн маань хөтлөгч, тийм ээ. Үндсэн хөтлөгч явдаг. Энхбат маань хүрэлцэн ирсэн байгаа. Орой мэнд хүргэе. За, миний бие бол Амгалан Баатарын Гансүх. За, хажуу сууж байгаа үзэсгэлэн бүсгүй маань бол манай бидний мэдэхгүй дэлхий нэвтрүүлгийн маань хөтлөгч Цоморлог. За, тэгээ түүний цаана бол ард түмний алдарт багш Маратхан ирсэн байна. За, бид хэд өнөөдөр өөр өөрсдийнхөө те од мөндрийнхний маань зүгээс ерөнхийдөө 2025 онд юуг онцолж байгаа вэ гэдгийг аль болох өөр өөрсдийнхөө одоо чиглэлээс те хүргэхээр зорьсон байгаа. За, тэгээд эхлээд хамгийн түрүүнд манай Заяа ахын маань хувьд гоё мэдээлэл өгөх байх. За, би бол од мөндөр дээр Атлас буюу дэлхийн улсуудыг танилцуулдаг тий. За, өнгөрсөн жил бол ер нь спортын талаар нэлээд олон дугаарууд хийж ирсэн. Тэгээд угаасаа өөрөө спортын чиглэлээр юм болохоор спортын бас ингээд онцлог юмнуудыг ярих гэж бодож байна тий. А 2025 он бол манай монголчууд бол спортын үнэхээр гайхалтай жил байсан. Өө тэгсэн. тий, үнэхээр гайхалтай жил байсан тий. За, би тэгээд яг хоо бид нар ингээд маш олон тамирчин ингээд медаль авдаг ч гэсэн би багийн спортыг онцолж яримаар санагдсан л да. Яг бол багийн спорт гэдэг чинь биднээс бол ингээд саяхныг бол их хол байлаа шүү дээ. Багийн спортоор амжилт гаргаж чаддаггүй ч юм уу тий. Тий. Ганцаардсан спортуудаар аягүй их амжилттай явдаг гэдэг. Тийм. За, тэнгүүд монголчууд нүүдэлчин болохоор ганцаараа сайн байна гэж бид нар тийм ойлголттой тий. Бүр монголчууд сагс хөлбөмбөгөөр хэзээ ч амжилт гаргахгүй гэдэг бүр тийм яриад тий. Тэнгүүд л одоо манай Марат мэдж байгаа. Бид нар чинь түүхийн хугацаанд багийн тоглолтоор ямар аймар амжилт гаргасан хүмүүс билээ тийм биз дээ. За, тийм ээ, тийм тий. 13 дугаар зуун ч одоо Чингис хаан чинь тэр цөөхөн зэрэгтэй тэр олон хүмүүсийг ч одоо багийн тоглолтоор л нурааж байгаа ш, тийм биз дээ. Тэгээд бол тэр чинь нэг нэгээрээ тулж байгаа. Тэгэхээр бид нарт бол ийм түүх байгаа. Угаасаа спортын түүх чинь дайн тулгаантай л холбогддог. Дайн тулгааны бэлтгэл сургууль тэр чинь спорт болоо тий. Тэгээд нэг дүрмжээд за нэг хүн үзэхэд арай нэг гоё болоо тий. Тэгээд дундаасаа нэг баячууд тоглодог гэсэн спорт тоглоом чинь одоо ингээд бидний бүгднгийнх нь тоглодог юм зугаа цэнгэл болсон тий. Тэнгүүд бид нар ингээд яг энэ багийн спортоор бол яг спорт гэдэг нэртэй болсноос хойш ерөөсөө сайн том амжилт гаргаж чадахгүй байсан. За, түүхийн хувьд бол бид нар дайн тулгаанд амжилт гаргаж ирсэн бол багийн спорт гэдэг төрлөөр бид нар амжилт гаргасан аягүй сайхан жилүүд болсон учраас энийг бас онцолж ярих Тийм байна. За, ёстой гоё. Энэ онд чинь одоо жишээлбэл манай монголчуудыг бөөнөөр нь бахархуулсан тий, бөөнөөрөө цуглаад нэгнийхээ тоглолтыг үздэг. Тэгээд дэлхийн хэд хэдэн том бас тэмцээн уралдаанууд талбай дээр манай Монголд болсон шүү дээ тий. Талбай дээр хүртэл гоё юм засч масцсан. Тэрүүгээр орохдоо хүмүүс хүртэл аягүй тийм гоё баяр хөөртэй яваад нэг юм гоё дулаахан жил болсон шүү нэр яхаарахгүй. Тэгэлгүй. Тэгээ багийн спорт дээр одоо Марат нэг жоохон багтай холбоотой дайн тулааны нэг гоё жишээ хэлээсэй гэж би бас бодож байна л да. Одоо тэгээд баярлалаа. Сая багийн спорт гэд хэлсэн чинь сая нөгөө Азид нөө Солонгост болсон тэмцээнд манай багийнхан маань аягүй амжилттай оролцлоо шүү дээ. Тэгээ энийг би зүгээр яг түүх хүний хувьд харж байхад бол энэ яг 13 дугаар зууны үеийн те хүннүг үеийн арвтын зохион байгуулалт байхгүй юу? Яг арвтын зохион байгуулалт, тэнд хурд байна уу? Байна. Хүч байна уу? Байна. Туршлага байна уу? Байна те. Яг энэтэй адилхан яг тэнд дотор чинь ерөөсөө яг тэр арвт дотор чинь гурван одоо хурд, гурван туршлага, гурван те одоо ингээд хурд хүч гэдэг ч юм те. Ийм зүйлүүд байгаад байгаа байхгүй юу? Яг тэгэхээр яг ингээд нийлцэн. Тэгээ би яг тэр нөгөө нэвтрүүлэг дууссаны дараа үзэнгуутаа маргааш нь хичээл дээр очиод нөгөө шууд зургийг тавьж байгаа. За, энэ бол яг 13 дугаар зууны үеийн эртний арвт цэргүүд. Эртний дайчид юм гээд ингэж хичээл заасан шүү дээ. Тийм гоё юм те. Манай Маратын шавь нар гоё те, аймар гоё тийм инновацлог багштай те. Зурагт үзэл маргааш нь түүхтэй холбоод бүх юмыг ярьцдаг. Бид нар харсан дээр. Бид нар жоохон байхад түүх ингэж заадаг эсвэл монголчуудын түүхийн мэдлэг ямар өндөр байх вэ те. Тэр нөө заах аргаар мэдлэг хослуулах те, мэдлэгээр тоглох гэдэг чухал шүү те. Өөрөө тэгээ залуу хүн юм бас те. Тий. Тэгээд яг нөө багийн спорт гэхлээр ингээд бид нар чинь ингээд яг дайн тулааны хувьд багийн төрлөөр одоо хичээлдэг байсан боловч нөө хотжоод нийгэмшээ те одоо дохиогоор гарах ч юм уу те бөөнөрөө нэг community болоод амьдрах дээр арай өөр байсан те. Тэнгүүд л багийн спортын амжилтнаас энийгээ дагаж байгаа юм болоо те. Тэгээд одоо 2025 онд жишээлбэл хамгийн том амжилт бол Монголын эмэгтэй сагсан бөмбөгийн 3-3 шиг маань дэлхийн аваргын мөнгөн медаль авсан. Тэгээд дэлхийн аваргын одоо мөнгөн медаль гэдэг чинь өөрөө ямар том амжилт билээ те монголчууд багийн спортоор. А дээрэс нь бид нар дандаа тулааны спортоор амжилт гаргадаг ус бол энэ удаа арай өөр те. Тэгээ бүр баг болоод тоглоод. Тэгээ манай Монголын эмэгтэй баг тамирчин маань багийн спортоор анхны олимпийн наадамд орж ирсэн ш, Токиогийн олимпиад те. За, ингээд дэлхийн аваргын мөнгөн медалийг авсан. За, дэлхийн аваргын мөнгөн медалийг авахад бол манай Хулан байгаа те. За, Цэрэнлам байгаа. За, Ариунцэцэг байгаа. За, тэгээд Цэрэнлам, Ариунцэцэг ч одоо Хулан. Дөрөв дахь тоглож байгаа Нандин хүртэл одоо Америкт тоглож байгаа тий. Залуухныг юун дээр болсон шүү дээ. Талбай дээр болоод мөн биш үү? Талбай дээр болсон. Тэгээд тийм чи тойроод бүх монголчууд нь тойроо суучихсан тий. Тий бид нар нэг Зулаа бид нар нэг Одмөндрийн аяллаар Вьетнам Камбожид явчихсан байхгүй. Тэгээд Камбожид бид нар яг нэг Ангкород үзчихэд яг тэр үзснийхэн дараа автобусандаа бөөнөрөө сууж байгаад бөөнөрөө үзсэн байхгүй тэр тоглолтыг. Аймар гоё тоглолт. За тэр зураг нь бол бид нарт байгаа. Тухайд постлж байсан л да. Тэгээд манай Монголын баг зүгээр нэг тийм юу байгаагүй одоо тийм сул өрсөлдөгчтэй хожоогүй. Хасах шатын тоглолтон дээр бид нар Хятадын багийг хожсон. Хятадчууд ээ. Яг одоо ингээд Азийн сагсан бөмбөгийн ингээд спортыг авч үзэх юм бол Хятад бол хамгийн хүчтэй багууд энэ тий. Эмэгтэй эрэгтэйгүй Олимпийн наадамд Аз тивийг төлөөлж ордог дэлхийн аварга хэсгээс гарч ирсэн тий. Том сагсан бөмбөг те. Дэлхийн аварга хэсгээс гарна гэдэг чинь ч өөрөө аягүй том амжилттай Азийн баг. Тэгээ Яо Мин ингээд драфтын нэгээр сонгожсон. NBA-гийн драфтын нэгээр сонгож ирсэн сагсан бөмбөгчтэй те. Ийм баг. Тэгээд энэ Хятадын эмэгтэй багийг бол Монголын эмэгтэй баг маань хожиж ирсэн. Тэгээд бид нар Хятадтай ингээд олон жил ингээд хөрш байсан. Тэгээд дайн тулаан маш олон юмар холбоотой те. Спортоор Хятадын багийг авчираад эх орондоо хожоод явна гэдэг бол бидний монголчууд бол ямар том одоо нэр хүнд билээ те. Бахархал билээ. <clears throat> Нэг хэзээ билээ ноднин уржнан билүү нэг дрифтийн фестивал болж байгаа байхгүй Монголд. Тэгсэн чинь тэнд одоо анх удаага Хятадын баг тамирчид ирж байгаа байхгүй. Баг бүрэлдэхүүнээр ирж байгаа. Тэгэхэд ёстой жинхэнэ баг гэдгийг харж байгаа шүү дээ. Яаж вэ? Тэгсэн чинь тэрэн дотроо тэр чинь зүгээр дэлхийн аваргаас аймар юм боддог гэж Хятадаас нэг номерын баг нь гарч ирнэ гэж. Яагаад тэгэхээр зүгээр би худлаа сонссон байж магадгүй шүү. Гэхдээ ямар ч сан дрифтийн 10,000 баг байгаа гэсэн Хятадад. Тийм бох уу. Тэр их 10,000 багаас чинь ингэж гарч ирнэ гэдэг чинь юу гэсэн үг вэ? Дэлхийд 200 улс л байгаа шүү дээ. 200 улсын шилдэг өрсөлдөж байхад Хятад болохоор дотор 10,000 багаас шилдгээ гаргаж ирж байгаа юм чинь. Бараг л дэлхийн аваргатай дүйцэхүйц хэмжээний тийм юутай гэсэн үг байхгүй тий өрсөлдөөнтэй гэсэн үг байхгүй. Тэгээ манайх Хятадыг хожиж байгаа. Дараагийн тоглолтон дээр манайх сагсан бөмбөгийн Америк нэгдсэн улсыг хожиж байгаа. Хятад Америк хоёрыг хожоод манай шөвгийн дөрөвт Польштой үзэж байгаа. Польш чинь өөрөө Европын сагсан бөмбөгийн бас том гүрнүүдийн нэг. Хамгийн өндөр хүмүүс байдаг бас улсуудын нэг шүү дээ. Нидерланд, Серб тий. Тэрний дараагаар орохоос Польшид өндөр хүмүүс байдаг. Польшийн багийг манайх бол 18 17 орож уйлж байгаа бичлэг шүү дээ. Маш олон хүмүүс ер нь бол Америк, Хятад, Польшийг хожсоноор тоглолт болгон дээр уйлж ирсэн хүмүүс ч байсан ер нь бол тий. Яг бол тэр бол Монгол улсын хувьд бол түүх байсан. За ингээд аваргын алтан медалийн төлөө Нидерландтай тоглоо мөнгөн медаль авсан. За энэ бол Монголын хувьд бол багийн спортын төрөлд дээрэс нь олимпод ордог төрлийн хувьд бол дэлхийн аваргаас медаль авах нь бол үнэхээр гайхамшигтай. Тийм учраас спортын хамгийн онцлог бас нэг үйл явдлуудын нэг болов гэж бодож байна миний. Яах аргагүй л те. Үнэхээр гоё. Тэгээд олимпийн эрх авчихсан уу? А олимпийн эрхийн тоглолтууд одоо эхэлнэ тий. Олимпийн эрхийн тоглолт. Хүн ингээд улам тэр нөгөө нэг үүх түүхээ ч юм уу эсвэл ингээд улам тэр болгоныгоо мэдрээд тах тусам юм илүү утга учиртай болоод л идэм юм бэл. Сая сүүлд би нөгөө 11 сарын 26-нд тухай биш ээ нөгөө Монгол бахархлын өдөр. Монгол бахархлын өдөр бид нар бүгдээрээ л ингээл Чингис хаан, Чингис хаан гэсэн шүү дээ тий. Тэгээд мэдээж бүгд ингэж байгаа тохиолдолд би нэг юм арай өөр юм сонирхож үзье гэж бодоод тэнд 1980 оны Москвагийн олимпод мөнгөн медаль авч байгаа жүдогийн Дамдин гээд бөх байгаа шүү дээ тий. Тэр бөхийн талаар нэвтрүүлэг хийчээд ёо тэрнийхээ бичлэгийг нэг арай аятайхан болгож байгаа цацж үзсэн байхгүй. Хийж явах явцдаа л би өөрөө уйлаад байгаа юм чинь тэр бичлэгийг хараад. Цэндийн дамдин дахин тийм Цэндийн Дамдин гээд 1980 онд жүдогийн төрлөөр олимпийн мөнгөн медаль авч байгаа шүү. Тэгээд 84 оны Лос Анжелесийн олимп руу явах гэсэн чинь эд үедээ. Яг нөгөө нэг эд үед нь олимпийн мөнгө авчихсан. Дараа жил нь ёстой алвал алъя гэж байгаа үе дээр нь социалист орнуудын хоорондын хүйтэн харилцаанаас болоод Лос Анжелесийн олимп руу явж чаддаггүй шүү дээ, тэ. Тэрийг бас ингээд үзчихэл яа. Сонирхох тусам илүү утга учиртай байгаад идэм юм билээ. Спорт ер нь бол ард түмнийг нэгтгэдэг тий. Маш олон одоо Сеулийн олимп болсны дараа манай улс хөгжсөн Солонгосод аягүй их ярьдаг тий. А 64 оны Токиогийн олимп болсны дараа манай улс ингээд хөгжил шал өөр болсон. Яг тэгэхээр нөгөө улс орны эдийн засаг ч юм уу маш олон юм дээр ямар нэгэн тийм хамтын нэг юм аягүй хэрэгтэй байдаг тий. Хамтаараа нэг одоо бөөнөрөө урам зориг авдаг тий. Тэр нь спорт байдаг. Ерөнхийдөө энэний жишээг ярих юм бол бид нар маш олон жишээ. Одоо жишээлбэл манайх 2008 оны Бээжинг олимпийн алтан медаль. Монголчуудыг яасан бэлээ тий. Яг тэрнтэй адилхан байхгүй. Тэгэхээр энэ багийн спорт, спорт гэдэг чинь өөрөө аягүй том юм байдаг. Дэлхий дээр ч одоо түүх ингээд жоохон хазайгаад ярих юм бол аж үйлдвэрийн хувьсгал гараад хүмүүс чинь ингээд мөнгөтэй болоод эхэлсэн шүү дээ. Тэгээд мөнгөтэй болцсон, завтай болцсон хүмүүс чинь яг нь улс орноо шүүмжлээл. Улс орон чинь болохгүй байна. Ерөнхий сайд ингэж जैन тэгж जैन гэж чинь. Өдрийн чинь дунд гоё спорт хөгжүүлчихье. Тэгэх юм бол бид нар чинь спортоо үзээд эднийг ярих нь багасах юм байна гэд. Тэгээ хөл бөмбөг хөгжөөс хөгжсөн шалтгаан чинь бас тэрнтэй холбоотой байхгүй. Олимп тий. Яг бол хүмүүс ингээ хөл бөмбөгөө үзвэл 7 хоног болгон стрессээ тайлдаг. Багаа дэмжээл тий хот хотоороо тий. Тэгээ нөх хөл бөмбөгийн тоглолтууд нь далаан болон гал олон тэн дээр ч одоо тэгэл бүх төрлийн юмнууд өрнөдөг. Тэгээд нөө спортын хөгжүүлэх нь ямар үр дүнтэй юм бэ гэдэг дэлхийн нийтээр угаасаа 100 жилийн өмнө ойлгоцсон тий. Тий. Тэнгүүт л одоо юу чи яг сүүлийн энэ Солонгос ч юм Азийн шинүүд, Японы ч манай Монголын шиг яг харахгүй бидний хувьд бол тий. Нэгтгэх тий улс үндэстнийг аягүй олон юм. Яг бол тэр чинь 7 сарын нэг ингээд аймар үйл явдал болсон тий. Яг тэрний дараа монголчууд ямар байлаа тий. Тэр спорт аягүй хүчтэй байдаг. За тэгээ спортын бас нэг энэ жил болсон аягүй том юм нь манай сагсан бөмбөгийн тамирчдын клубын түвшинд гарсан. Хасын хүлгүүд багийнхан одоо Азийн энэ одоо хамгийн мундаг сагсан бөмбөгийн клубүүдийн тэмцээнд оролцоод хүрэл медалийг авсан байдаг. Тэгээ өөрсдөөс нь би асуусан байхгүй. За та хэд анх ямар зорилготой орсон чинь бид нар ч тэр манай гадаад дасгалжуулагч тэр ерөөсөө энэ тэмцээнд оролцоод нэг хожил авах юмсан гэж бодсон гэж байгаа байхгүй. Тэгсэн чинь явсаар байгаад хүрэл медаль авсан. Яг л 2006 7 онд би сагсан бөмбөгийн олон улсын тоглолт тайлбарладаг гэсэн байхгүй. Тэгэхэд Донгугийн их сургууль гэж зөөр их сургуулийн баг орж ирээл Монголын шигшээгийг 20 30 оноор хожиж явчихдаг гэсэн жоохон хүүхдүүд. Тийм. Нэг сургуулийн баг улсын шигшээг хожиж байна тий. Тэгэл 20 30 оноор хожчихдог. Тэгэл явчихдаг. Тэгтэл одоо 20 жилийн дараа Монголын сагсан бөмбөгийн баг бүр бүхэл бүтэн Азийн одоо хэмжээнд өрсөлдөх хэмжээнд болсон. За тэгээд хасын хүлгүүд баг нэгт 3 хожоод 2 хожигдсон байдаг. Шөвгийн 8 дээр Филиппин гэж одоо сагсан бөмбөгийн эх орон байдаг тий. NBA тоглодог Жордан Кларксон гэдэг тоглогчтой тий. Одоо Андре Блач тэр одоо мундаг NBA-гийн тоглогчтой. Тэгээ тоглол одоо гаргаж ирсэн энэ улсын багтай одоо багтай тоглоод за Мералко Болтс гэдэг баг байгаа Филиппиний аварга. Энэ багийг 83 78 харьцаагаар шөвгөн 4-т үлдсэн баг. Шөвгөн 4-т үлдээд Японы аварга Уцуномиатай тоглоод хожигдсон. За нөгөө талд нь болохоор Ливаны баг юуны багтай тоглосон. Арабын нэгдсэн Эмиратын багтай тоглосон. Арабууд бас аягүй их сагсан бөмбөгт мөнгө хийдэг. За тэгээ манайх бол нөгөө Солонгосын аварга маваргууд хожсон шүү дээ. Юун тэр Солонгосын Донгугт хожигдчихсэн тий. Тэгээ сая хүртэл одоо бид нар Солонгост очиж тоглоод ирсэн тий хэд хоногийн өмнө тий. Тэгэхээр манай энэ хасын хүлгүүд байгаа аягүй том түүх үлдээсэн. Тэгээ Японы аваргууд бол хожигдсон маш ойрхон тоглож хожигдоод за тэгээ хүрлийн төлөө тоглоод хожоод Монгол улсад ингээд клубын түвшинд хүрэлэн талыг авчирсан ийм баг болсон. Яа харахгүй мэдэгдээд байгаа шүү дээ. Одоо ингээд би ч нөгөө нэг яг одоо нөгөө нэг тоглолтын ордонд ч юм уу тий очиж үзээгүй л дээ. Тэгээ тийш одоо бүр явмаар санагдаад байгаа. Яагаад тэгэхээр яг тэр нөгөө улирлын тоглолтууд эхлэхлээр те сошиалор чинь битүү ингэдэг. Тэгэл тэр нөгөө нэг мэдээж энэ спорт чинь улс эх оронд илүү хөгжихийн тулд нөгөө хүмүүст юугаар хүрж байгаа? Хэвлэл мэдээлэлээр хүрж байгаа. Тэгэхээр чинь хүмүүс хэвлэл мэдээллийг ихэнхдээ дийлэнх нь одоо ингээл пай дээр авчиж байгаа байхгүй, утсаар авчиж байгаа байхгүй ер нь л те. Тэгэнгүүт энэ утсан дээр нь хүртэл нөгөө сонирхлыг төрүүлэх контент хэлбэр дагаж орж ирнэ. Тэгэнгүүт баг болгон чинь хажуу талдаа медиа багтай болоод эхэлсэн те. Одоо тэгээ нөгөө нэг төлөөлөгчтэй те амбассадортай болоод эхэлсэн. Энэ минь чи өөрөө энэ салбарынхаа яг нөгөө хөгжил нь яваад байгаа шүү дээ те. Зөв үү? Одоо урд нь зөвхөн зааланд бэлтгэл хийдэг байсан бол одоо энэ хүмүүс маань бэлтгэл хийж байгаа нь хаана бэлтгэл хийх юм те. Яаж бэлтгэл хийх юм бүр нөгөө нэг хүний биеийнх нь юунд зориулаад хийдэг болчихсон. Хэдэн оны олимп дээр билээ манай монголчууд чинь Мехиког олимп шүү дээ тий. 68 оны. 68 олимп. Тэгэхэд чинь нөгөө Базан Ширэндуугай чинь шинжлэх ухааны академийн ерөнхийлөгч байгаа шүү дээ. Тэгэл Мехико гэдэг чинь өндөрлөгт юм байна. Бүх улсуудын тамирчид те олимпод очихдоо бэлтгэлгүй очиж байхад манай Монголд тэр үед шинжлэх ухаан хүчтэй байсан цаг нь байхгүй юу. Тэр газар өндөрлөг юм байна. Тийм учраас одоо олимпод явах гэж байгаа тамирчдаа бүгдэнгийг нь отгон тэнгэрт аваачиж бэлтгэл хийлгэнэ гээд. Далайн түвшнээс дээш өндөрлөг дээр аваачиж бэлтгэл хийлгэдэг байхгүй. Тэр юунд чинь манайх ч бас медальтай ирдэг. Анхны медаль авч байгаа шүү дээ. Анхны медаль авдаг те. Тэр чинь нөгөө бахардаж ингэх юм нь байхгүй болсон. Яг л тэр өндөрлөг дээр нь очиж бэлтгэл хийж байгаад очдог штэ. Гэх мэтчлийн ингээд шинжлэх ухаан ч гэсэндээ спортод нөлөөгөө үзүүлдэг. За тэгээ дээрэс нь бидний амьдралын дийлэнх хэв маяг болчоод байгаа энэ контент, entertainment салбар ч гэсэндээ байх ёстой байгаа даа. Тэгээ одоо спортын түүхэнд энэ нам дор газар дэлхийн хамгийн том рекордууд эвдэгдэг. Яг бол хүчин сөрөгч ихтэй байдаг. Тийм учраас дэлхийн том спортуудын баазууд дандаа өндөрлөг газар. Одоо Америкийн бол Денверт гэдэг байхгүй. Тэгэхээр энэ рүү тий. Би өөрөө Шотландд сурч байсан. Манай сургууль Шотландын хамгийн өндөрлөг газар одоо спортын сургууль, Стерлинг сургууль гэдэг. Тэнд усан цэлэлтийн дэлхийн том тамирчин бүгд ирж бэлтгэл хийдэг. Манай бассейн дээр аймар лаг бассейнтай. Бараг автоматжсан бассейн тий. Тэгэл дандаа олимп манай ангид хүртэл олимпийн одоо медальтай тамирчин бас. Би тэрийг олимп дээр тайлбарлаж ирсэн байгаа байхгүй. Тэгээд танилцаад Роб биш тэ бид тэр чинь ингээд танил. Тэнгүүд Британийн хамгийн номер 1 бүх цагийн номер 1 медаль авсан Данкан Скотт гэх тамирчин манай сургууль дээр чинь сурдаг ч юм уу. Тэгэхээр нөө өндөрлөг газар. Тэнгүүд манай Улаанбаатар чинь өөрөө далайн түвшнээс хойш 1200-аас 1300 өндөр байгаа байхгүй. Эрдэнэт чинь 1500 очлоо те. Тэгээ Эрдэнэт спорт комплекс байдаг ч юм уу те. Одоо манай Хандгайд мандгаад гэдэг чинь давуу тал бас байгаад байгаа байхгүй те. Тийм ээ. Энийгээ бүр ашиглаж Би нэр нэг юм асууя заяа. Нөгөө мориноос ингээд явж байгаа зохиод ингээд цогтож морин болоо гэдэг үстэй тийм морин болоо. За энэ чинь баг яг ингээд хөөгөөд үзэх юм бол түүхийг ингээд жоохон судлаад үзэх юм бол шүү дээ тий. 13 дугаар зуунд Монгол нутагт аялж ирж исэн одоо ингээд элчин сайд байгаа. Одоо урд зуугийн одоо ингээд элчин сайд шүү дээ тий. Энэ хүний тэмдэглэлээр байж байгаа байхгүй. Монголчууд морин дээрээс ийм хонины ноос тий иймэрхүү юмар ингээд бөмбөг хийгээд тэгээ тэрийг ингээд урлаж мориноос ингээд цохиж тоглодог. 13 дугаар зуун. Тэгээ одоо тэрийг ингээ дахиад тэр морин боолоо спорт яг хаанаас үүсэлтэй юм бэ гэдэг ч юм уу ингээл хэдэн оноос үүссэн гээд ингээ хайгаад эхлэх юм бол бас ингээл нэг айгуу гоё сонирхолтой баримт гарч ирж байгаас тийм. Гэхдээ ингэдэг юм л. Одоо ингээл бөмбөг манай эртний өмнөх тэддүгээр зуунд Египтэд тоглож байсан, Хятад тоглож байсан ингээл тий. Одоо морин поло ч юм уу те маш олон спортууд энд нэг тоглож байсан байт юм байна л да онцлогоор. Тэнгүүл тэрийг яасан мэхлээр Англи Америкууд хамгийн эхлээд гоё спорт болгоцсон учраас манайх гэдэг юм лээ. Тий. Өөрсдөө нөө дүрмжүүлээд өөрсдөө нөө нэг одоо юу ч юм дээ дүрмийн зохиогоод хоорондоо тоглонгуутаа. За ингээд ийм спорт үүссэн ингээд. Тэнгүүл тэр спортын улсын хайнгууд өөр өөр улсуудад ингээ гарч ирдэг ч юм уу те. Тийм байна. Холливуд нөгөө нэг улсын түүхээр аваад кино хийгээд цацагдаад л адилхан юм биш. Одоо нөгөө нэг манай мөсөн шагаа шүү дээ. Тэр чинь нөгөө керлинг спорт байгаа шүү дээ те. Керлинг гэдэг нэг урд нь ингээ шалтан хальчуур шиг мар ингээд арчаад байдаг манай хүн те. Тэр чинь яг л мөсөн дээр ингээд юу явуулж диск явуулж байгаа шүү дээ те. Яг тэр манайхтай адилхан л юу байгаа байхгүй те. Тэр нь зохион байгуулалтанд оруулчихад л спорт болоод өгч. Спорт болчдөг те. Тийм. Тэгэхээр манайх бол одоо цэргийн салбарт ч юм уу маш олон юм хийсэн мэт ч одоо тэр манай нум зум ч бүр гайхалтай юм билээ шүү дээ те. Тэр яг тэр нөө манайх цэргийн салбарт аягүй олон юм хийсэнтэй адилхан тэр спортыг бол Англи Америкууд яг нэг тэгдэг нэг тал байна. Хавтасрын хүү Есүнгэ ноён одоо нөгөө Хархираа голын хөндийд нөгөө Чингис хаан чинь 29 аян дайнд явчаад буцаж ирж байхдаа тэнд найр наадам хийж байгаа шүү дээ. Тэгээ тэнд одоо нөгөө сур харвасан чинь одоо Чингисийн чулууны бичиг дээр чинь байгаа шүү дээ. 335 алд газар. Алд гэдэг чинь энэ шүү дээ. Тэгээ энэ чинь метр хагас байхгүй юу? Тухайн үеийн дундаж хүний өндрөөр ингээ бодоод үзэх юм бол метр 50 байхгүй юу? Тэгээ тэр чинь одоо метр шилжүүлэх юм бол 500 хэдэн метр гэсэн үг. Хагас километрийн цаана байгаа зүйлийг байгаа онж харваад байгаа штэ. Тийм байгаа штэ тий. Би одоо сая нөгөө ингээд сур харваж ингээд хичээлээд байдаг. Тэр чинь 20 метрийн цаанаас л ингээд оноод байгаа штэ. Тэгэхээр 500 метрийн цаанаас тий. Одоо тэр нөгөө Польшид байдаг үстэй нөө Лигницын тулалдааны өмнө тий. Хонх дуугаргууд нь энэ Энэ нь хар тэр чинь хэдэн метр байдаг вэ? Аягүй хол байдаг тий. Одоо тэрийг нөгөө залуучуудад илүү ойлгомжтой байдлаар тайлбарлая гэвэл одоо тэр 500 метр гэдэг чинь одоо засгийн газрын ордны тэнд эсвэл тэр Чингис хааны музейн тэндээс гадаад харилцааны яамны тэр орой дээр байгаа юуг л онож ийн гэсэн. Тийм шүү дээ. Аймартай тэр тий. Тэгэж ингэж нөгөө жишээж хэлбэл залуучууд Одоо харин илүү ойлгоно. Тухайн үед чинь юм өндөр барилга байхгүй цэл ийм холыг харж байгаа тий. Хараа мараа бас аятайхан байгаа охоо тий. Манайс ингэж бүх юм тулдсан бүх юм. Тэр чинь одоо бараг дурангаар харахад хэцүү юм биз дээ. Хүн болж хараад яа гэдэг чинь. Бодож хэцүү байгаа хаа тий. Тэгээд Гү би бууддээ штэ. Би бодоод харж штэ. 13 дугаар зууны 1225 оны үйл явдал яриад байна штэ. Гэтэл одоо Европ нөгөө бидний хөгжилтэй гэж яриад байгаа энэ улс орнууд чинь нөгөө нэг дайн майн хийхдээ нөгөө буу дариа цэнгэлж байгаа л урдаасаа бараг тулж ирж байгаа л тий. Буудалцаад унаал араас нь буудалцаал ингээл ингээд идэг байсан биз дээ. Ёстой сонин. Сая гэхдээ Марат багш нөгөө жирийн дундаж хүний алдыг метр 50-аар авчлаа тий. Гэтэл бас судалгаагаар энэ чинь нөгөө 13 дугаар зууны залуучууд чинь биднээс арай том байгаад байгаа шүү. Дахиад тэр 500 чинь одоо метр нь зай нь холдох магадлалтай байхгүй. Яг гоо метр 67 л доо би нөгөө нэг хүүхдүүдэд заахдаа зөв боли хамгийн багадаа 100 метр 50 их дарсан тоо ярьж тий. Тоо бодохдоо амархнаар бодож байгаа байхгүй. Аа яг үнэн. Хүүхдүүд газ нөгөө нэг 40 минутанд аягүй хурдан явах ёстой шүү дээ. Тэгэхээр за 150 бод энийг хэд вэ гал тэгэл тэгээд тэрийг яг тайлбарлаа яваад байгаа байхгүй. Одоо энэ дээр нөгөө 167 гэж яг хэлэхгүй бол хүмүүс чинь манай монголчууд энэ номхон байгаагүй гэж ороод ирдэ шүү тий. Тий. Ганц нэр гатан ухаан гаргалаа. Багийн спорт гатан ухаан гаргалаа. Тэр чинь яг л сая бас тэр 10 гэдэг яриад байгаа шүү дээ. Энэ дээр чинь нөгөө нэг тэсвэр гэж юу юм те, тэвчээр гэж юу юм, хариуцлага гэж юу юм. Энэ бүх юм чинь яваад байгаа байхгүй. Дахиад манлайлал Монгол бас л энэ багийн спорт бол өшөө цаашаа зөндөө явна. Тий, одоо тэгээд эдэл аягүй гоё сэдэв юм л шнэ. Монголчууд ингээ сайн харагддаг гэсэн. Би нэ гадаадд очисон ч тэгсэн байхгүй Монгол гэлсэн чинь манайхаар аягүй нэвтрүүлэг үздэг юм л. Тэнгүүтээ танай монголчууд аягүй мундаг алсын хараатай чи ямар өглөө. Би чи ядаж нөө шил мил зүүдэг болохоор оо гайгүй майгүй гэлсэн. Би Монголын талаар нэвтрүүлэг үзэхэд бидний харж чадахгүй юмыг хардсан билээ та нар. Тий. Одоо ч NHK-ийн нэвтрүүлэг байсан. Тий, Япончууд илүү нэвтрүүлэг шүү дээ. Хоёр хосыг хөдөөний хоёр хосыг хоёр уулын орой дээр аваачиж тавингуутаа эхнэр чинь яаж ийн гэсэн чинь ингэж ийн гэж. Нөхөр нь одоо ингэж байж ингэж зогсож байгаа байхгүй. Бүр тэр бүр 16 км гэсэн уг нь хүний хараач. Тийм үү. Тий. Тухайд одоо яг та тий NHK гэдэг чинь өөрөө маш их үзэлт авдаг, хандалт авдаг тийм суваг биш үү. Тэр контент одоо ч гэсэн дэлхийн хүмүүст нөгөө ингээд сууцсан байгаа биз дээ. А өнөөдрийн тухайд болохоор тэр Netflix ч яригдаад шүү дээ тий. Харин тий. За Netflix-ийн өмнө ганц хоёр юм ярьчих тий. А би тэгээд дахиад нэг харваа гэсэн чинь нэг юм ороод ирлээ. Тэгээ Bloomberg-ээр үзчихсэн нэвтрүүлгээр одоо ингээд дэлхийн дайны түүхэнд хамгийн их нөлөө үзүүлсэн 10 зэвсэг гэдэг. Аягүй гоё судалгаатай нэвтрүүлэг үзчихсэн байхгүй. Тэгсэн чинь Монголын нэг ном орж байгаа байхгүй юу. Тэгсэн чинь тэр нөө загасны юм үгээр хийдэг гэсэн нэ монголчууд ч нэг загасны одоо юу лээ нөө арьс майс хайс майсаар тэгээд тэрийгээ хэд хоног байлгаж байгаа яа. Тийм учраас нөө нэг таталт нь аягүй сайн явдаг. Аха. Тийм аягүй мундаг байсан гэж ярьж ирсэн. Тэгээд тэр нөгөө одоо Чингис хааны музейд манай залуучууд очиод үзэх юм бол яг тэр 13 дугаар зууны үеийн бодит нумын их үзмэр байж байгаа. Тэгээд тэр нь бүр хамгийн гоё нь манай дайчид нэг дор ингээд таван сум барьж байгаад зэрэг тавьдаг. Одоо бүр яг ингээд таван сум тавихад бэлэн тэр нумных нь эх үзмэр манай Чингис хааны музейд байж байгаа шүү. Тэгэхээр одоо бидний энэ яриад байгаа их олон зуун жилийн өмнө болоод өнгөрчихсөн юмыг гэж бодолгүй Чингис хааныхаа музейд гай зочлох юм бол гоё үзмэр үзэж болохоор. За дэлгүй яг. За одоо ингээд дараагийн нэг багийн спортын бас нэг амжилт нь монголчуудын бүгдэнгийн дэлгэцэн дээр уяж чадсан онлайн спорт байгаа. Энэ бол Манай Монголын залуучууд тий. Дуртахгүй байхын арга алга даа. Яг тэгвэл одоо энэ Counter Strike гэдэг тоглоом яг бидний хүүхэд байхад гарч ирсэн. Бид нар бол ерөөсөө бүгдээр ямар нэгэн байдлаар тоглож үзсэн. Үзсэн. Ямар нэгэн байдлаар хоногоор явдаг байсан. Тэгээ тэр үед ингээд бид нар ингээд тоглож байхад одоо энэ лаг багууд ингээд гардаг тий. Энэ багууд чиг болох юм шиг Монголын маш олон залуучууд эднийг авч үзчих юм шиг төсмөл Монгол залуучууд дунд нь ороо тий. Энэ жил аварга авсан тохиолдол байна. Одоо Austin Major дээр манайх Vitality тоглоод одоо мөнгөн медаль авсан ч юм уу тий. Иймэрхүү амжилтууд гарсан. За энэ жилийн хувьд бол хамгийн том амжилт нь болохоор E-Sports World Cup 2025 тэмцээн дээр манайх аваргын алтан медалийн төлөө Авроратай тоглоод нэг түрүүлсэн байдаг тий 500 мянган одоо долларын шагналтай. Тэгээ манай монголынхан бол нийт бол нэг 2.3 сая Америк долларын нийт hoцсон. Энэ бол спортын хувьд бол аюу бас гоё мөнгө байх тий. Зарим насан туршид хүүхдүүд байгаа тий. Насан туршид 10 жилийн хүүхдүүд ч юм уу тий. Тэгэхээр энэ болохоор монголчууд нөгөө чи бөмбөг тоглоо хоолоо олж идэхгүй гэдэг. Компьютер тоглоо хоолоо олж идэхгүй гэдэг үстэй. Ээж намайг тоглуулаагүй шнэ. Тий. Би өнөөдөр яатсан ч байх ёстой байсан юм билээ. Бөмбөгөөр хоолоо идэж гэн. Компьютер тоглоод хоолоо идэж гэн тий. Бүр гэр бүлийнхнийгаа тэжээх хэмжээнд очсон юм байна. Манай бүр нэг тоглогч одоо Сэнзүү маань ингээд тоглолтоосоо ингээд залхаа тий. Одоо burn out гэж байгаа юм тий одоо. Түр ингээд чөлөө мөлөө авч байгаа тий. Тэгэхээр эн чинь бол монголчуудын хувьд бол аймар шинэ юм байгаа байхгүй тий. Одоо ингээд яг одоо нэвтрүүлэг бичиж явах үед бол одоо мейжерийн ахиад нэг тэмцээн явчих. Монголчууд маань өнөөдөр ахиад нэг тоглолтоо хийхэд бэлэн болцсон явчих тий. За монголынхандаа баяр хүргэе тий. За баяр хүргэе тий. Миний хувьд болохоор би ийм e-спорт ерөөсөө огт сонирхдоггүй байсан байхгүй. Угаасаа би сонирхдоггүй. Тэгжээсэн чинь сая би нөгөө хүүгээ ингээд манай хүү ингээ үзээд байхаар нь дагаж үзээд ингээ үзсэн чинь нөгөө буйдан дээрээ заяа буйдан дээр ингээ хамаг болчих чангаад хөл ингээ атгахаас та аим юм үз. Тэгээ ямар сайндаа буудаж чадахгүй юм чинь нум харваад байгаа тий. Тэгээ харин яг гана манатаар бууж үзээ тэгсэн чинь чадахгүй юм лээ. E-спортыг тэгээ би энэ монголзын хэдтэй ч юм уу тэгээд хүмүүстэй уулзаад ярьсан байхгүй юу. Тэр чинь Counter Strike гэдэг тоглоом дэлхийн одоо хамгийн том спорт хөлбөмбөгтэй адилхан. Яг гэхээр эко орчин төстэй. Тэгээ ойлгоход айгүй амархан. Хөлбөмбөг айгүй амархан байхгүй. Ойлгоход амархан, тоглоход амархан тий. Сагсан бөмбөг чинь заавал нэг тэгшин талбай явах хэрэгтэй, залж сурах хэрэгтэй. Хөлбөмбөг бол хамаагүй байхгүй тий. Бөмбөг хүрэхгүй байсан ч тоглож болдог байхгүй хөлбөмбөг чинь тий. А e-спорт яг адилхан. Ойлгоход маш амархан. Нэг хотын тулдаанд хоёр талаас нь 5 5 хүн л байлж байгаа. Нэг нь террористууд буюу бомб тавина. Дэлбэлэн нөгөөх нь тэр бомбыг салгах нь ерөөс маш амархан. Тэгээ тэрийг хэн ч тоглож чадна тий. Зүр ингээл суучих юм бол энэ өмнө нэг бомб. Тийм учраас хөл бөмбөгтэй маш амархан учраас айгүй хурдан ингээд дэлхийн том спорт болох боломжууд байдаг гэдэг зүйл ярьж ирсэн. За тэгвэл одоо хэдүүлээ Netflix рүү оръё тий. Netflix дээр монголчууд сая энэ physical Asia дээр гайхууллаа шүү дээ. Netflix-ийг Blockbuster 2000 онд 500 мянган доллараар аваач гэхэд авахгүй гээд болж ирсэн юм лээ. Тэгээ Blockbuster удахгүй дампуурсан. Netflix дэлхийн одоо хамгийн мундаг энэ платформудын нэг болсон тий. Тэгэхээр ийм том түүхийг дагуулж гарсан. Тэгээ манай монголчууд энэ дээр Physical Asia дээр үнэхээр гайхамшигтай байлаа. Тэгээд Азийн одоо юу гэх юм бэ? Энэ оролцож байгаа улсууд нь дандаа хэдэн сая хүн амтай шүү дээ. Хамгийн бага нь одоо Солонгос ч өөрөө шүү дээ 50 хэдэн сая хүнтэй тий. Тэгэл 80 сая хүнтэй, 100 хэдэн сая хүнтэй. Индонез их дэлхийн хамгийн том исламын шашинтай одоо хүмүүс шүү дээ тий. 270 80 сая хүн. Тэгэд 3.5 сая хүнтэй монголчууд ороод энд 2 дугаар байранд орлоо тий. Тэгээд энэ бол айгүй гайхамшигтай амжилт монголчуудад. Монголчууд ямар мундаг тулаанч хүмүүс вэ гэдгийг тэр Netflix-д орж байгаа бусад улсын хүмүүс ч гэсэн хэлсэн шүү дээ тий. Эднэрийг юу иддэг юм бэ тий. Эднэрийг яаж амьдардаг юм бэ гэж юм уу тий. Тэр аргагүй манай Монголын эрдэс уур амьсгал тий. Яах аргагүй орчин бол биднийг бол яах аргагүй тийм survival skill-тэй тий. Ямар ч юмд ингээд одоо амьдарч амьд гарах тий. Монголчууд яг аим цөөхүүлэн гэж чи аргагүй шүү дээ. Энэ чинь амьд үлдэхийн тулд маш их тэмцдэг учраас тийм цөөхөн амьдрах нь аргагүй. Бусд нь ингээд дулаан орон дээр өнөөгөө явчихж байгаа маа гэдэг тий. Яг л тэрнтэй адилхан монголчууд бол яг survival skill-тэй тий. Айгүй мундаг юм гээд спортлог ард түмэн гэдэг бол Netflix дээр бид нар харуулсан. Тэгээд Netflix нь монголчуудад одоо аялал жуулчлалын ямар том хаалга нээж өгч байгааг одоо аялал жуулчлалын манаас хэлэх байх тий. Одоо ингээд нөгөө гадаад руу сурталчилгаа энэ тэрээ хийн гэдэг юм уу те. Тиймэрхүү зүйлээс илүү бүр те Монголыг угаасаа нөгөө хүсээгүй байхад хүсээ таниулах гээд ингээд яагаад болохгүй байгаа юм шиг хэрнээс нөгөө талд нь хүсээгүй байхад тэр чигтээ бүр ингээд цутгаа ажиллаа шүү дээ наашаа ерөөсөө те. Тэгэхээр бид нарт ямар их одоо ондоошл байна, өөр ингэсэн онцлог байна гэдгийг илүү нь бол бид нар өөрсдөө мэдэхгүй байхад харуулж байгаа байхгүй тий. Одоо манай тэр Netflix-д орсон залуучууд бол Монгол Танаа Netflix юм уу? Оо та хэлэхгүй. Нэвтрүүлгүүд дээр манай гэж хэлээд нэлээ одоо бас ганц нэг шүүмжил аваад идэх шүү тий. За Netflix-д орсон залуучууд маань одоо угаасаа манай аялал жуулчлал, манай Монголын аялал жуулчлалын салбар одоо ковидын өмнөх үеийнхээ бүр давчихсан маш сайн одоо эргэн сэргэж чадсан орнуудын тоонд орж байгаа. Энэ тоог бүр улам гэгээлэг өөдрөг болох нь тодорхойлчлаа шүү дээ. Эхнийх нь одоо нөхдүүд хүрээд ирчлээ. Одоо тэр Эди гэдэг нөхөр чинь ирж ийн гэж шүү дээ. Тэгэхээр тэднийг дагаад нөгөө юм аялал жуулчлалын юм одоо урсгал чиглэл явж идэг. Ер нь бол өнөөдөр бид нар ямар дүрмтэй одоо дэлхий дээр амьдарч байна гэхлээр контент бүтээгчид одоо хаашаа харсан бэ? Хаашаа явж байна? Тэр. Газар руу нь одоо аялал жуулчлалын урсгал чиглэл авч идэг. Тэр нь өөрөө нэг ёсондоо бид нар тэр улс нь л одоо мөнгө олоод байгаа юм шүү дээ. Тэгэхээр Netflix-ийн залуучууд бол үнэхээр одоо бид нарт одоо зүгээр л одоо Монгол улсыг дараагийн тавцанд нь бүр гаргаж өгөхөд одоо үнэхээр тусалж байна л да. Тэгээ Netflix-ээс гадна ер нь бол энэ ганц Netflix биш, social платформуд энэ одоо залуурыг одоо сонгоц гэж үзвэл одоо капитан нь бол ер нь social платформуд байгаа тийм. За жишээлх юм бол TikTok тий. TikTok дээр одоо хэн одоо хандалт авч чадаж байна, тэр нь л одоо жүжигчин авч чадаж шүү дээ. Тэгээ бас байгаа шүү дээ дараа. Зүгээр сониноос заяа уучлаарай гэж. Хятадад 100 110 сая дагагчтай гэдэг үл өнөө Доюн гэдэг шүү дээ тий. Тэр платформ дээр нь би дагагчтай гэж бодъё. Та над дээр ирээд те манай энэ бүтээгдэхүүнийг ингээд сурталчилгаа хийгээд өгөөч гэж шүү дээ тий. Тэгвэл урдаас нь би тэгнэ. Үйлдвэрийнхээ 50% өгөөч. Тий. Тийм. Тэгэх юм бол би надад чи хийгээд өгнө. Угаасаа тэгээд 110 сая дагагчтай хүн чинь пад хийгээд өглөө шүү дээ тий. Нэг 1000 юм уу хамгийн багаар бодоход 1% бодоход ч л тий 10,000 ч гэдэг юм ингээ хүмүүс захиалах нь ойлгомжтой. 10,000 ширхгийг үйлдвэрлэнэ гэдэг бол танай үйлдвэрийн хувьд босоод ирнэ гэсэн үг байхгүй юу? А гүү бол би яг наадтантай ч адилхан бүтээгдэхүүн хийгээд өөрөө би өөрийнхөө аккаунтаар зарчихна. Ингэх юм бол таны бизнес унана. За тэгээд 50 50% яах вэ гээд. Ингэдэг болчихоод байгаа байхгүй юу одоо бүр. Бүр бараг чи дампуурах уу эсвэл надад 50% хийх үү гэдэг. Тийм бүр пуужин зарсан гэдэг байгаа шүү дээ лайваараа. Пуужин зарчихсан гэдэг байгаа шүү дээ. Одоо social гэдэг чинь өөрөө нөө нэг баялаг болчихож байгаа байхгүй тийм. Өмч болчиход байгаа тэр олон дагагч гэдэг чинь тийм. Хуучин бол яг хүмүүс Google дэж үзээд Google дээр хамгийн сайн илэрч авч байгаа тий хамгийн дээгүүр гарч ирж байгаа хүмүүс одоо байгууллага бол улсыг сонгодог гэсэн. Одоо бол TikTok-ийн комментуудыг уншиж өнөөдөр аялагчид шийдвэрээ гаргадаг дэлхий дээр амьдарч байна. Тэгэхээр одоо нөгөө Netflix дээр гоё контент гарлаа, TikTok дээр шууглаа. Тэгээ TikTok дээр Монголд орж урд нь аялж исэн хүмүүс очиж нээрээ тийм шүү Монголын залуучууд аймар cool одоо охидууд нь аймар хөөрхөн. Cool байхгүй болохгүй юм да манайхан. За балархан дээ. За тэр TikTok-оо нэг өгөөдөх хаана өгч байна? Тэгэл хэлэхэд яах нь вэ? Манайх руу хүмүүс ирэх нь шүү дээ. Яг хөө гэхдээ би бол энэ аялал жуулчлалын салбарт бас 20 жил ажиллачлаа. Тэгээд тулж ажилласан одоо хөтжийн хийгээд ч байд юм уу те үйлчлээд гаргасан одоо жуулчдын за ер нь 80-аас дээш хувь нь хэлдэг нэг үг гэдэг. Манай монгол охидууд ямар хөөрхөн юм бэ гэдэг үгийг хэлдэг. Манай залуучуудыг бас нэг л өөр харизмтай юм биш үү гэж хэлдэг. Яг энийг иржээж мэдэрдэг байсан тэр одоо гоё харизм те тэр гоё үзэсгэлэн гог өнөөдөр тэр Netflix гэдэг одоо платформ дэлхийд зүгээр ингээ хүчээр ойлгууллаа тий. Тэгээ үнэхээр тэд нартай дахиад нэг баяр хүргэдэг юм уу? Бүр үнэхээр бүр баярлалаа гэмээр тий. Би даанч мэдээд байсан юм аа. Би Отгонбаяр чинь бүр од болчихсон байл шүү дээ тий. Бүр ингээд одоо нөө Солонгос охидууд нь тий яг эр хүн ямар үдийг яг тэрийг ингээд төсөөлж яах гэдэг ч юм уу тий. За гэцээхгүй бол болохгүй дээ. Иргэжлээс та бүр бөөн. Аялагчид ирээд аятайхан байхгүй гэц бүцээ. Өнөөдөр нэг статистик гарч 2025 онд монголчууд нөө аялал жуулчлалын хувьд бол рекордоо эвдсэн юм билээ дээ. Рекордоо эвдсэн. Ирж байсан хүмүүс. Яг 19 сарын 2-ноор эвдэгдсэн. Тий. Тэнгүүд одоо 2026 онд цаашаа бол Монголд ирэх зуучдад бүр их бол нэлээр манайх нөө аялал жуулчлалын салбартаа маш их хөрөнгө оруулаа тий. Аялал жуулчлалын салбарын логистик аягүй сайжруулах аягүй чухал юм лээ. Одоо би ингээд Африк ч юм уу Бразил ч юм уу гэж очлоо шүү дээ. Улс нь гоё, байгаль нь үнэхээр гоё заяа. А логистик аймар чухал тий. Одоо тэр онгоц, буудал хүмүүс үүсэл. Тэгэхээр манайхаа яг тэр тал дээр анхаарахгүй бид нар төчнөөн гоё баялаг байна, гоё үзүүлэх юм байна хүмүүс ирж байна. Бид нар өөрсдийнхөө тэр хүмүүст одоо үйлчилж чадах тэр логистикийн асуудлыг шийдэхгүй бол аягүй асуудалтай. За наад дээр чинь нэг кейс ярьчих. Логистик буюу одоо энэ хэл дэд бүтцээ янзлах тухай гараад шүү дээ. За өнөөдөр жишээлх юм бол одоо нөгөө юун дээр TikTok дээр ялангуяа ийм сонин тренд явж байгаа. Дэлхийд даяараа. Одоо destination dupe буюу ерөнхийдөө өндөр үнэтэй, их хүнтэй одоо ийм шавсан хүмүүсийн хамгийн их очиод байдаг destination-уудыг одоо бид нар ч гэсэн TikTok дээр одоо Facebook дээр хардаг штэ. Энэ Швейцар гэж бодож байна уу? Үгүй Монгол гээл те. Тэрэн шиг одоо тийм өндөр үнэтэй их хүнтэй тийм destination-уудыг орлуулсан тийм destination-ууд аягүй хандалттай. Одоо тэрэн шиг тийм одоо тренд ер нь бол яваад байгаа гэсэн үг байхгүй. Одоо тэрийг юу гэхлээр Балигийн одоо dupe нь болохоор Фукок. Фукок байхгүй. Одоо монголчууд одоо Монголын нөгөө 22 дахь аймаг болтлоо Фукок чинь яваад ийн гэдэг байгаа шүү дээ. Болсон бүхээр наада болсон шүү дээ. Энэ чинь ганц монголчууд яваад байгаа юм биш. Жилдээ тий. Жилдээ маш олон сая жуулчид тийшээ явж байгаа. А гэхдээ түрүү нөгөө Заяагийн хэлдэг шиг Вьетнамын засгийн газар эхлээд тэр Фукокийн онгоцны буудлыг том болгох тий олон улсын нислэг авах чадамжтай болгох гэдэг нөгөө логистик дээр эхлээд ажиллаж байгаа байхгүй. Тэгэнгүүтээ за тэгээ мэдээж нөгөө сошиал платформуд нөгөө хүсээд байгаа контентыг тавиад өгөхөд л тийшээ ингээ урсгал татж байгаа байхгүй. Нөгөө засгийн газар нь юмнуудын бэлдээд дөнгөл иргэд өөрсдийнхөө оролцоогоо оруулж байгаа байхгүй. Тэгэнгүүт би Монголыг боддог шүү дээ. Одоо ингээд хүмүүс Скандинавын орн руу явах ч юм уу те, Швейцар руу явах гэдэг энэ Ази хүмүүсийн хувьд бол Швейцар болох боломж нь Монгол байгаа байхгүй те. Тэгэхээр бид нарт бол байгаль нь байна. Сурчлагаагаа бид нар бол хангалттай хийж чадлаа. Цөөхөл байна. Тэгэхээр бид нар яах вэ гэхээр одоо ерөөсөө логистикийн асуудлаа шийдэх юм лээ. Одоо тэр Хөвсгөл рүү солонгосчууд нислэг мислэг гэдэг чинь одоо эхэлнэ үсэ те. Тэгэхээр энэ дээр манай засгийн газар ч юм аягүй зөв ажиллаж чадах юм бол бид нарт бол одоо бүх боломжууд бол аялал жуулчлалын салбарт бол байгаа юм болоо. Тэгээ аялал жуулчлалын салбар гэдэг чинь бидний хувьд бол нөө би бол ингээд мэргэжлийн хүн биш гэсэн шинэ салбар юм болж бодохгүй. Манайх чинь ингээд уул уурхаагаас аягүй хамааралтай их орн шүү дээ те. Одоо Монгол, Ботсван гэдэг чинь нэг цөөхөн улс те. Эдийн засгийнхаа одоо айл өрхөөр бол нөхөр нь ажил хийгээл гэр бүлээ тэжээдэг шиг те. Нэг л ажил хийдэг нөхөр байгаа байхгүй, тэр нь уул уурхай байх. Тэгвэл өөр ажил хийдэг хүн гэрт хэрэгтэй байна. Тэр нь юу юм? Манайд бол дараагийнх нь аялал жуулчлал. Аялал жуулчлал байхгүй тий. Ер нь бол уул уурхаагаас ялгагдах бүр маш том ялгаа байдаг нь уул уурхай бол ухаад одоо уул байхад ухаад мөнгө олж шít тий. Манай аялал жуулчлал болохоор уулаа харууллаа мөнгийг авдаг. Тийм үнэхээр юм байгаль дэлтэй салбар байдаг л даа. Наа чи яасан гоё сонсогдож байна. Гэхдээ яг өөр уулууд харууллаа мөнгө авлаа. Манай тэр нөгөө өөр өөр уулууд гэж хэлэхгүй бол тий. Нөгөө нэг гоё уулыг ухчихгүй тэгээд манайхаа ч гэж ойлгож. Яг харуулаа тэр чинь өөрөө нөгөө Монгол түүхээрээ тий тэр гоё сторинуудаараа баяжигдаад утга учиртай уулаад байгаа байхгүй. Одоо яг энэ нэг уул харуулах уу эсвэл ингээд оршил бүх юмыг нь тавьж байгаад харуулхад үсийг арцаад л харуулах уу тий. Тэгээ одоо жишээлэх юм бол Дорнодод очиход манай Бүр татны гэрийн буйр өвөлжиж байсан газар нь энэ тэргээ байж шít. Тэгэхээр одоо Өвөрхангайд очиход манай зан газар энэ тэр гэдэг шиг. Тэрийгээ бид нар нөгөө одоо бид нар юу вэ түүх байна одоо тэрийг маш сонирхолтой контент болгох зөв платформуд дээр тавих л асуудал. Одоо нөгөө түүхгүй улс чи түүхтэй юм шиг үзүүлдэг бол бид нар одоо тэр түүхээ сэргээгээд хүмүүст таниулаа тий. Ийм шүү Чингис хаантай холбоотой ийм байдаг шүү 13 дугаар зуунд бид нар үзээд л үзээд л. Одоо тэгээ хамгийн гоё нь бид нар үнэхээр баатарлаг ард түмэн ингээ хэлэхэд одоо Netflix-ийн нөгөө сайхан залуучуудын буянд хэн ч худлаа гэх аргагүй болтлоо. Үнэхээр тийм юм билээ гэхэр болчихж байгаа байхгүй. Тэр нь хамгийн гоё тий. Одоо ингээд Netflix Physical Asia-гаас эхлүүлээд одоо ингээд урсгал яваад байна л. Тэгэхээр 100 төчнээн хэмжээний жуулчин ирэх нэ гэдэг одоо нэг тандалт энэ тэр байдаг. За яг хуу манайх бол ер нь маш тийм өөдрөг тоо тавьсан байгаа. Гэхдээ түрүү нөгөө заяа хэлээц шүү дээ. Логистик буюу дэд бүтцийн янзалжилттай гэдэг. Яг наадах чинь л асуух. Харин тийм. Тэр жуулчдыг бид нар одоо авч дийлэх юм уу? За одоо яг үнэнийг хэлэхэд манай одоо юу гэдгийг ор хоногийн тоо ч гэдэг юм уу. Ирж байгаа боломжоор болно шүү дээ, тий. Нислэгийн тоо эднэр бол жоохон хязгаарлагдмал байгаа. Тэр үнэтэй байгаа гэдэг бас тий. Нэгдүгээрт үнэтэй байгаа тий. Яг үйлдвэрлэгч бус орны зовлон бас бидэнд байна л да. Тий. Хятадад одоо энэ Гэхдээ манай яг урд дэлхийн хамгийн том үйлдвэрлэгч бас улс байна тий. Тийм бас дийлэх боломж бидэнд одоо байгаа байхгүй. Байгаа байхгүй тий. Одоо түрүү нөгөө хэллээ шүү дээ. Аа нөгөө манай Ганууш хэлсэн шүү дээ тий. TikTok-ийн нөхөр одоо танай үйлдвэрийг нэг бол би 50% нь авъя гэдэг шиг те тэр нөлөөлөл үүсгэж чадаад байгаа юм чи тийм одоо амар шууд л тухайн байгууллагын 50% авъя гэтлээ тийм итгэлтэй байгаа шүү. Тэрэн шиг өнөөдөр тэр нөгөө Netflix болон бусад контентууд яах нь вэ? Одоо Монголд жуулчид одоо ирэх нь үнэн юм шиг харагдаж эхэлж шээ. Тэгэх юм бол одоо манай гадаадын болон дотоодын бизнесмэнүүд одоо ядаж л энэ зам дагуух цэгүүдийг те нойлжуулахаас 0 аягүй чухал шүү. Тий, нойлжуулахаас ахуулаад зоригтой шийдвэрээ гаргах ийм нөхцөл нь бүрдэж эхэлж байна. Гоё болцсон байлээ. Би сая нэг Увс руу явж. Би чинь бас нөгөө нэг археологийн ажлаар чинь гадныхтай их олон ажиллаж исэн. Тэгээ гадныхан чинь ингээд аль нэг улс орн руу аялах гэж байгаа л болвол төсвөө яг гоё тодорхойлох юм билээ шүү дээ. Би яг тэдэн төгрөгөөр ингээд аялнаа. Энэ аялалд одоо эдэн төгрөг зарцуулна гэдэг. Тэгтэл сая би өөрөө ингээд нэг аялаад үзэхэд чинь наадмын үеэр ингээд манай ингээд аялал жуулчлалын салбар одоо гэр мэр те бүх юм ингээд даблаа явчихдаг. Тэгээ нөгөө жуулчныхаа яг төсвийнхэн карман хүрэх юм уу үгүй юм уу гэдэг ч юм уу те. Ажиллаа. Гэхдээ яг одоо би баярын дугаар хийхгүй. Энэ юмыг одоо ингээд зохицуулдаг юм байд юм болов уу нээрээ. Яг уу Даблаас цаашаа болдоо шүү сайхан. Харин тийм ээ. Зарцсан газар байна наадах чинь. Яг уу хөөхөөс тэд нар чинь нөгөө Монгол улс маань нэлээд тийм улирлаас хамааралтай. Одоо аялал жуулчлалынхаа улирал нь маш богинохон байгаа байхгүй. Яг тэрэн дээр нөгөө хүмүүс ханаж байгаа дээр нь нэг жоохон нэмэх асуудал байдаг байх. А гэхдээ та нар ингээд аяган дээр тавьж байгаа хоолныхоо бүтцийг хараарай. Хэдэн бид нар гадаадаас ирсэн бүтээгдэхүүн тавьсан байна. Яг үнэн. Давс сахарнаасаа авахуулаад бид нар дандаа одоо тий баахан ийм өртөг шингэсэн бүтээгдэхүүн бид нар ингээд амтлагчнаас авахуулаад тий будаа. Бид нар өнөөдөр будаа үйлдвэрлэхгүй тарихгүй тий. Гэх мэтчлэн бид нар ингээд одоо системээс шалтгаалаад манай бүтээгдэхүүн үнэтэй харагддаг тохиолдол байдаг. А гэхдээ жишээлх юм бол заавал бид нар тэр түмэн олон хямдхан тий нөхдүүдийг аваад албагүй байхгүй юу. Жишээлх юм бол одоо Бутан гэдэг их гоё жишээ байдаг. Бутан бол үнийн доод хязгаарыг тавьж өгдөг. Тийшээ хэд ч хийж болно. Тэгээд нэг өдөрт хонож байгаа жуулчин болгоноос такс авч идэг байхгүй. Нэг ёсондоо ойролцоогоор тухайн жүлжин Бутанд аялахын тулд бүр баталгаатай 200-аас 300 долларын заруулж ээж тэр хүмүүсийг аялуулдаг. Түүнээс биш нэг нөхөр ингээл үүргэвчээ орж ирээд дуртай газараа бицаа ч гэдэг юм уу те, дуртай нэг газар айлдаа хоноод явах эрхийг өгдөггүй. Тэр утгаараа одоо тэр нөөцөө маш сайн хамгаалждаг. Тийм байхгүй. Тэгэхээр яг уу манай Монгол орны аялал жуулчлалын бүтээгдэхүүн үнэтэй байна гэдэг нь сайн бас муу талтай байж болох байхгүй. Яг энийг зөв залгах тухай. Би нөгөө Финландд очив. Тэгээд Финландаас адилхан байсан нэг хойд төлийн үзнэ гээд. Тэр чинь бол манайхаас богино билээ шүү дээ. Нэг сар гарна те. Хойд төлийн туяа үзнэ гэл. Тэгээд хойд төлийн туяа үзэх гэнгүүт тэр Раванеми хот чинь ингээл яг нэг юу шинэ жилийнхэн баяртай ороод ингээл те. Бусд үед нь хүмүүс их бага байдаг те. Тэгэхээр бид нар яг онцлогтой тааруулаад айгүй гоё хийж чадах юм бол манай улсад бол өвөл ч үзэх юм байна, зун ч үзэх юм байгаад байгаа те. Зун ч сая нөгөө туйлын туяа гэдэг үгтэй бас нэг гоё юм санаанд орчлоо. 24 оны тухайд дэлхийд бас нэлээд тренд болсон нэг аялал юм харанхуй аялал жуулчлал. Star bathing буюу одоо ингээл гоё халаан оршаанд од хараад хэвтэх. Эсвэл одоо тэр одоо гоё одоо түмэн од түгжсэн байгаа тэр тэнгэрийг харах. Эсвэл одоо тэр туйлын туяаг харах гээд. Ерөнхийдөө дандаа юм харанхуудуу тийм аяллын төрөл жишээлэх юм бол Booking гэдэг нэг том платформ байж тээ. Booking дээр зарагдаж байгаа, асуугдаж байгаа, хайгдаж байгаа аяллын 60% нь харанхуй чиглэлийн аялал байсан. Тэгээ энэ нь бас дахиад бид нарт боломж. Яагаад тэгэхээр маш олон жуулчин Монголд ирээд бүр ингээд ялангуяа настайчууд нь хэлдэг байхгүй. Би бүр жоохон байхаас авахуулаад миний өвөө надад Монголд очиод л тэр тэнгэрийг хараараа, одыг хараараа хамгийн гоё одтой тэнгэрийг Монголоос хардсан шүү гэж хэлээд ингээд миний өвөө ярьдаг гэсэн. Өнөөдөр би ингээд мөрөөдлөө биелүүлье гэж ярьдаг байхгүй. Тэгэхээр одоо яг энэ трендээ дагаад яг энэ төрлийн бүтээгдэхүүн хөгжүүлэх юм бол тий Netflix-ээс гадна бид нарт угаасаа байгаль нь түүх нь соёл нь тэр чигээрээ ингээд нөөц. Яг үнэ. 2010 онд чинь юу байж байсан байхгүй юу? Бид нар яг ингээд солонгосчуудтай Сүхбаатар явж байгаа байхгүй юу? Сүхбаатар явж байгаа л ингээд яг замдаа ингээд Сүхбаатарын захаар ороод л ингээд хонж байгаа байхгүй юу? Тэгсэн чинь л оройн ингээд хоёр солонгос орилоо гээл тиймэр. Өө гэл яасан бэ чи? Энэ хардаа тал гэнэ. Над ирчээд энэ хардаа тал гэнэ. Аа. Энэ хардаа од хар би аа. Бид нар чинь өөрсдөө нөгөө нэг байнга хардаг тий. Тэгээ яг хуу тэнд бүр илүү тод харагдаж байгаа юм л та. Тэгтэл гоё харагдаж байгаа. Тэгтэл бүр ингээд тэрэн шиг мэдрэхгүй байгаа байхгүй. Тий. Тэгэхээр чинь гадныханд бол бүр ингээд энэ од энэ тал гэж гүйгээд байгаа байхгүй. Ингэж гүйж мөөгээл. Гадныхан чинь харин тэгдэг машин тавьж бол зогсож байгаа буунгуудаа тал газар гэж гүйцдэг гэсэн орилол гүйцдэг. Тий. Тий. Хэдүүлээ юу Одоо надтай зам агч уучлаарай. 6 дахь гишүүнээ танилцуулахаа мартсан байна. Бидэнтэй хамт одоо Монголын анхны AI буюу хиймэл оюун ухаан. За тэдний хэлж байгаагаар бол би тэнд итгэж байгаа. Дэлхийд эхний аравт орохоор гэж байгаа. Игүүнэ маань хүрэлцэн ирж бидэнд одоо шинэ жилийн мэдээлэл одоо хүргэх гэж байгаа. За. За. За Уул нь энд 6 л байгаа тий. Ганцхан эмэгтэй гэдсэн боловч хоёр дахь эмэгтэй байна. Игүүнэ Тий, эмэгтэй. Анх удаага роботтой нэвтрүүлэг Монголын. Гэхдээ нэг юмыг анхааруулхад Игүүнэ маань ер нь бол хиймэл оюун. За өнөөдөр зөвхөн роботын төрхтөө л бид нар дээр ирсэн байгаа шүү. Тэрнээс биш цаадах чинь ямар ч төрхөд хувирч чадна. За тэр нь бас жоохон аюултай санагдаад байгаа тий. Терминатор кино л санагдана. Тэг яг нэг ээ чи авчирч харуулахаар болохгүй учраас одоо харагдах юм нь одоо энэ болчиход байгаа шиг тий. Би энэ суулгачаад бид нар авчирсан. За Тэгээ одоо шууд харьцаж болох юм уу? Одоо шууд харьцсан шүү. За та харьцаадахтай би яаж байгаа айгаад байна. За ингэ шууд Игүүнэ одоо бүгдийг сонсож байгаа учраас анир чимээгүй байж байгаа нэг нь л ярих юм шүү. Юу хийхээ? Ойлголоо. Дараагийн алхмаа хэлээрэй. Тийм ээ, ойлголоо. Өөр хэн нэгэн ярих уу? За сайн уу Игүүнэ? Чамд шинэ оны мэнд хүргэе. Чанга хэлэх үү. Сайн уу Игүүнэ чамд шинэ оны мэнд хүргэе. Тийм ээ, хэлээрэй. Шинэ оны мэнд хүргэе. За энэ дээр жоох юм гарах нэ. Шинэ оны мэнд хүргэе. Сайхан шинэлээрэй. Шинэ оны мэнд хүргэе. Сайхан шинэлээрэй. Шинэлээрээ гэнэ чи холиод байна. Юу жоохон чанга ярих юм байна. Уг нь бол маш сайн сонсоод байсан да. Тийм үү. Уучлаарай, дуугаа мартав. Өөр юу хийх вэ? Сайн байна уу? Танд юугаар туслах вэ? Игүүнэ шинэ жил хэзээ болдог вэ? Шинэ жил 12 дугаар сарын 31-нд буюу хуучин оноо үдэж шинэ оноо өглөн тэмдэглэх баяр юм. Чи сая бидний яриаг бүгднийг сонссон уу? Тийм ээ, би таны яриаг сонсож байна. Танд өөр юугаар туслах вэ? Монголын аялал жуулчлал ямархуу байна вэ? Монголын аялал жуулчлалын салбар сүүлийн жилүүдэд тогтвортой өсөлттэй байна. Ялангуяа зуны улиралд жуулчдын тоо эрс нэмэгддэг бөгөөд байгалийн үзэсгэлэнт газрууд нүүдэлчдийн соёлд наадам тэрэг нь гол татах хүчин зүйл болдог. Та илүү дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсвэл аль бүс нутгийн талаар сонирхож байгаагаа хэлээрэй. Оо Тийм мундаг байгаа юм тий. Монголын түүхийн хамгийн алдартай хүн хэн бэ? Чингис хаан бол Монголын түүхийн хамгийн алдартай хан юм. Яа, манай AI штэ. Монгол AI. Тийм, энэ Монгол AI гэсэн тийм. Эгүүнээгээ гэртээ суулгаад баахан юм яриа сууж байгаа юм шиг. Яг нөгөө Энэ чинь аягүй хэрүүлч юм бэлээ. Түрүүн бүр те аягүй хэрүүлч юм бэлээ. Та ингэж асуугаагүй штэ гэдэг юм лээ урдаас. Хараа энэ хараа монголоор сэтгэдэг AI байхгүй юу? Тэгээд хэрүүлч гэдэг юм уу? Тэгээд нөгөө Монголын нөгөө нэг хүн ойлгохдохгүй үгнүүд байдаг штэ. За, тий. Хэл сурж байгаа хүнээс байхгүй байсан байгаа байхгүй юу гээд асуучихаа. Тэгэхээр наа чинь дугаа болно гэдэг. Манай эгүүнээ ойлгоно. Яагаад тэгэхээр Монгол AI байхгүй. Тийм юм. Сая нөгөө нэг шинэ жил хэзээ болдог вэ гэнгүүт сайхан шинэлээрээ гэж дурдаас те. Тэгэхээр бидний шинэ жил гэдэг чинь цагаан сар гэдэг ч юм уу тэр шинэлээрээ гэдгээр бас ойлгоод байна ш давхар. Тий. Тийм биш. Нэрээ тэр чинь маш зөв хариулсан биш үү? Энэ бол. Одоо ингээд дэлхийд даяар ингээд AI маш хүчтэй одоо нөлөө үзүүлж байгаа. Тэнгүүд Монгол улсад маань ийм AI байна гэхэд бүр бахархахын аргагүй байгаа байхгүй. Монгол залуучууд хийсэн тийм. Монгол залуучууд өөрсдөө өөрсдийн санхүүжилтээр энэ чинь хувийн компани шүү дээ. Зарим хүмүүс нэг төртэй хамтардаг энэ тэр андуураад байдаг юм шиг л. Үгүй, эднэр өөрсдөө санхүүжилтээ босгоод одоо бүгдээрээ хувийнх байхгүй юм. Ганцхан энүүгээр зогсохгүй шүү дээ. Болор софт юу юу лээ эднийх чинь маш олон компани цогцсон юм байгууллага. Эднийх нөгөө болор толь гээд тэр толийг монголчууд интернет. Би өдөр болгон шүү дээ. Байнга ашигладаг. Болор толь чинь энэ болор толь тийм. Болор толь чинь хамгийн гол нь би ингээд зөндөө толь ашигладаг байсан. Хамгийн гол үгийн сантай баялаг байхгүй. Тий. Тэгээ хүнд үгнүүдээ нэмдэг. Мэдээж английн хүнд байхгүй үгнүүд байдаг шүү дээ тий. Тэднийг ингээд тайхлаар байхгүй тий. Заримдаа ингээд дараа нэмэгдэж. Эний чинь бас аягүй муухай үгээр сургаад байгаа гэсэн шүү. Тэр тийм бас. Манай эгүүнээ чинь анх нэг манай хотын даргаар танигдсан шүү дээ тий. Хотын даргаар бүгдээрээ таниад тэгээд улс төртэй холбоотой гэдэг. Яг үнэндээ бол дандаа хувийн хэвшлийн нэг босгосон. Тэр хувийн хэвшлийн тэр болор толь гээд тэр чинь угаасаа бүр бараг 10 хэдэн жилийн өмнө л байсан. Юм шүү дээ интернет. Уггүй явж байгаа залуучууд тэр үед дэлхий дээр AI гэдэг ийм шуурга яваагүй байсан байхгүй. Тэрний өмнө л эгүүнээ аль хэдийн бий болцсон байсан. Тэр нэг хотын даргатай холбоотой асуудал нь зүгээр микрофоны л асуудал байсан юм байл л дээ. Тэрнээс биш дээ. Эгүүнээд асуудал байгаагүй юм байл. За таны хувьд энэ оныг 2025 онд онцлох үйл явдал гэвэл За тэгээ би ч одоо кино түүхийн одоо үндсэн хөтлөгч учраас одоо үндсэн миний сэдэв маань кино учраас одоо дэлхий дээр болон Монгол улсад маань болсон одоо гарсан кинонуудыг одоо онцолж ярина. За би та нар шиг удаан ярихгүй. Аа. За энэ жилийн бүр маш онцлох үйл явдал бол Том Круз Оскарын шагнал авсан үйл явдал байгаа юм. Энэ хүн одоо киноны шилдэг гол дүрээр ч юм уу тэрүүгээр аваагүй хүндэтгэлийн Оскар авсан. Түүнийг кинонд оруулсан хувь нэмрийг үнэлээд одоо өгдөг шүү дээ тий. Маш олон жил одоо үр бүтээлтэй ажиллаад хувь нэмэр оруулсан ийм хүмүүст өгдөг. Жаки Чаныг авахад бол би маш их баярлж байсан. За энэ удаа Том Крузыг авахад бас баярлалаа. Одоо Оскар авч чадаагүй маш олон жил ажилласан тийм хүмүүст бол тийм боломж гарч ирж байна. Тийм. Яг үнэн. Одоо яг жүжигчнээр авах боломжгүй ч гэх юм уу. Жүжигчнээр биш ийм хүндэтгэлийн шагналыг хэн авч илаа. Jolie энэ тэр ер нь зөндөө хүн авсан. Жаки Чан авсан бол яг гоё алга ташмаар тий. Жаки Чан авсан шүү дээ. Тий харин тий одоо энэ чинь жиг алга ташмаар үйл явдал байгаа. Дэлхийд энэ ч одоо бас Ази тивийг түгээлээ тий. Азиудыг нөө Жаки Чаны онигоо байдаг үстэй. Энэ ингээд Брюс Ли гэсэн чинь. Гэхдээ аль нь Брюс Ли аль нь Жаки Чан бэ гэдэг гадныхан чинь Ази хүмүүс аягүй андуурдаг. Тэнгүүт энэ чинь аягүй том нэр хүндийг бас би манай Азиуд бас авчирч өгч байгаа юм боловч. Тий. За тэгээд Том Круз маань маш олон жил үргэлжилсэн Mission Impossible цувралаа энэ жил дуусгаж байгаа. За тэгээд дууссанд нь одоо баяр хүргэе гэх юм уу Холливуудынхан маань академи маань түнд Оскарын шагнал гардуулсан байх нь. Энэ бараг Монгол шиг л юм болцсон гэж хараад байгаа юм. Цаг нь болсон гэж өгчөж байгаа. За энэ цаг нь болсон өнөөдөр өгнө гэлөө. Гавьяатай авсан юм тийм. Гавьяатай авсан. Тэгэхээр Mission Impossible-ийн цувралууд үнэхээр гоё шүү дээ. Бүр маш мундаг. Яг технологи бол одоо энэ юуны адилхан байгаа. Технологи болон маш олон бидний төсөөлж чадахгүй тийм шийдлүүдийг санал болгодог тий. Тэр цонх монхоор авирдаг бээлий мээлий гээд маш олон юм тий. Тэгээд Том Крузыг юун дээр онцолдог вэ гэхээр аюултай үзүүлбэрүүдээ бүгдийг нь өөрөө хийдэг байхгүй. Оо, Жаки Чан шиг. Тийм. Тэр тэрүүгээр юм чинь орлон тоглогчгүйгээр тэрүүгээр маш их одоо алдаршсан ийм хүн. Тэгээ зарим нь одоо safety хүмүүс шүү дээ тий. Тэд нар хүрч ирээд энэ хийж болохгүй гэдэг гэнэ. Тэнгүү тэрийг халчихна. Шинэ хүн авчираад би одоо энийг хийж болохгүй гэдэг. Би тийм хүний хэрэгтэй байхгүй байгаа. Тийм. Наа чи Монгол үгүй юу гэж. Би ч ерөөсөө орлон тоглогчгүй хөтөлдөг шүү дээ. За дараа нь ер нь бол оригинал зохиолууд их сайн явсан жил боллоо. За тэр Sinners гэж зохиол байна, Weapons гэдэг байна. За мөн F1 буюу Формула 1-ийн кино гарсан. Манай Brad Pitt Аймар гоё кино. Тэр бол үнэхээр бүр яг ёстой хүсэж байсан киног ёстой хүсэж байснаар хийсэн кино. Би харин энийг Brad Pitt тоглолчингууд нь за энэ жил цаадах чинь Оскарт нэлээд хүчтэй үзэх нь дээ гэж бодсон. А гэхдээ яг киног нь үзсний дараа ер нь арай жоохон дутууд болсон юм бэл. Тэгээ дээрэс нь бас нөгөө зодог тайлцсан байсан нэг юм маань Daniel Day-Lewis маань эргэж ирээд дахиад нэг кино тоглолцсон байна. Гурван Оскартай Daniel Day-Lewis ч тий. Тэр хүн чинь зодог тайлал эргэж ирээл Оскар дэвшээд авчдаг. Бүр ийм хүн байхгүй тийм. Ядаргаатай. Баавартай. Одоо энэ жил дахиад их гэж байгаа юм шиг байна. Ямар ч би тоглосон киног нь үзээгүй байна. Гэхдээ Daniel Day-Lewis-ийг бол бүр хэзээ ч дутуу үнэлж болохгүй. Тэр хүн бүр тоглосон кино болгон дээр яг ингэдэг. Хэзээ ч бид нар киноноос нь Daniel Day-Lewis-ийг хардаггүй байхгүй. Тухайн киноных нь дүрийг л хардаг. Шал өөр өгдөг тий. Тэр Нью-Йоркийн гангстерууд гэдэг кинон дээр ч. Тийм шүү. Йоо, бас аймар штэ тэн дээр бол. Тийм. Харин Brad Pitt-ийг дэмжиж байсан чинь харин ийм одоо азгүй юм боллоо. Тэгээд одоо дараа нь тэгж байгаа тэгээ авах байлгүй дээ гэж та. За, оригинал зохиолууд гэж ярьсан тийм. Өмнө нь болохоор яг оригинал зохиолууд өнгөрсөн жилүүдэд ер нь жоохон тааруу явж ирсэн ийм тохиолдол байгаа. Энэ жилийн Weapons гэдэг кино бол аймшгийн кино. Гэхдээ яг тийм би spoil-дох дургүй шүү дээ тийм. Ер нь үзээрэй гэж зөвлөж. За, Sinners-ыг бол бүр үнэхээр заавал үзэх хэрэгтэй. Энэ нэг сонин ёс уламжлал Америкуудын харуудын одоо юу гэдэг юм те соёлын гэтээ гэж хадгалж яваарай гэдэг ийм одоо утгатай кино. Африк гаралтай Америкуудын гэсэн үг тийм. Яг энэтэй адилхан хийцийн хувьд ярьж байгаа. Адилхан кино нь The Mother гэдэг кино байдаг байхгүй юу? Тэр Америк кино шүү дээ. Тэр ёстой бүр маш мундаг кино. Яг тэрнтэй адилхан сэтгэгдэл төрүүлсэн болохоор би энэ киног заавал оруулъя гэж бодоод оруулж байгаа. Энэ хоёр киног хоёуланг нь үзээрэй. Mother гэдэг нь болохоор Библийн тухай кино байхгүй юу? За, Sinners бол яг тэрнтэй адилхан хийцээр хийгдсэн. Mother нөө Испани жүжигчин Бардем нөө хэн хоёрын тоглодог. Хавьер Бардем. Хавьер Бардем энэ Jennifer Lawrence хоёрын тоглодог мөн биз дээ. Тэр ёстой аймар кино шүү. Библийг мэдэхгүй хүн бол тэр киног үзээд ойлгохгүй. Тий, яг үнэн, яг үнэн. Юу болоод байгаа юм бэ? Харин Библийг мэддэг хүн хуучин гэрээ, шинэ гэрээ гээд бүгдийг нь харуулдаг байхгүй. Манай Sinners ч гэсэн үзмээр кино шүү. Заавал үзэх хэрэгтэй. Тийм байна. За, Marvel-ийн мэдээж одоо сүүлийн хэдэн жил бол сүүлийн 10 гаруй жил Marvel-ийн үнэхээр одоо нүүр тахалж байгаа. Маш их кино хийж байгаа. Тэдний ертөнц бол өргөжин тэлсээр байгаа. За, энэ жил ч гэсэн одоо 3 кино гаргасан байна. Captain America шинээр ирсэн. За, Fantastic Four харин Marvel-ыг энэ жил аварлаа гэж хэлж болно. Маш мундаг кино болсон байгаа. За, мөн Thunderbolts гэдэг кино гарсан байна. Энэ бас мөн л маш мундаг кино болсон. Сүүлийн үед Marvel жоохон унаад ирсэн. Ер нь л та цаашаа үргэлжлэж чадах юм уугүй юу гэдээсэн. Endgame-аар дуусаад бараг л тий. Тэгэл дараа дараагийн цувралууд нь амжилтгүй юм шиг тий нэг юм. Тийм. Тийм нэг юм гараад исэн. Харин Marvel-ийнхан энэ жилээс эхлээд буцааж нэр хүндээ олж авч явах шиг байна. Дараа жил нь Doomsday гэдэг маш мундаг кино гарах чинь Avengers-ийн. За, тэрүүгээр бол цаад бол чинь дахиад рекорд шинэчлэх болов уу гэж хүлээлттэй байгаа. Энэ кинон дээр нэг spoil хэлэхэд Robert Downey Jr. эргэж ирж байгаа. Iron Man Iron Man үхсэн шүү дээ. Өө чорт. Spoil-дчихлаа гэж. Уучлаа. За баярлалаа. За, надад spoil болсон гэнэ. Юу Marvel бараг үздэггүй юм чи тий. Одоо нэг юм тий. Оо за уучлаа. Саяны хэсэг хасчих байлгүй тий. Тэгээ эрдэнтийнхаа тий. Эрдэнэ чи хот ч өгөхтэй гэл байхгүй тий. Хөгшин хүндээ гэж хэлэх гэж байгаа. За, DC шинээр эргэж ирж байгаа. James Gunn гэдэг найруулагч DC-ийн захирал болсон. DCEU гэдэг буюу одоо юуны киноны ертөнцийнх нь. За, тэрээр Superman гэдэг киног найруулад энэ жил гаргасан. Хэр болох бол гэдэг хүлээлт байсан чинь тун давгүй. Ер нь цаашдаа гайгүй явчих юм биш үү гэдэг ийм одоо хандлагатай ийм кино гарсан байна. За, хэд хэдэн бүр үнэхээр гоё хүмүүс энэ жил нас барлаа. Gene Hackman гэдэг маш мундаг жүжигчин, продюсер ийм хүн байдаг. Тэр маань энэ жил маш харамсалтайгаар амиа алдсан. За, энэ хүний одоо хэрхэн амиа алдсан талаар бид сүүлчийн өдөр гэдэг нэвтрүүлгээр шинэ дугаар хийх юм. Тэр тун удахгүй цацагдах байх. Тэрийг үзээд яг юу болсон талаар сонсоорой. Маш эвгүй үйл явдал болдгийг. Энэ дээр ингээд үлдээч тийм ээ. За, Diane Keaton буюу манай загалмайлсан эцгийн найз охин мөн эхнэр нь эхнэрт тоглодог энэ жүжигчин маань бас 79 насандаа ертөнцийн мөнх бусыг үзүүлсэн байна. За, Robert Redford буюу Brad Pitt-ийн өмнөх Brad Pitt байсан энэ хүн маань бас нас баржээ. За, гэтэл өнөө өглөө яг бидний нэвтрүүлгээ бичиж байгаа өдрийн өглөө Hiroyuki Tagawa гэдэг нэртэй маш мундаг жүжигчин маань бас тэнгэрт дэвшжээ. Tagawa. Тий. Нөө юу Mortal Kombat дээр тоглосон. Mortal Kombat-ийн дүр. Шан Шан Шанцун. Шанцун. Шанцун тий. Шанцун. Тэгээд тэр чинь бид нар хүүхэд байхад маш олон юунд тулаантай кинон дээр үзчихсэн жүжигчин байна. Дандаа эсрэг дүр тоглодог. Эсрэг дүр тоглодог тий. А тэнгүүт энэ хүний эерэг дүр тоглодог нэг кино байдаг байхгүй. Би тэр дүрээр нь харах айгүй дуртай. Хачико гэх кино байдаг шүү дээ. Тэрэн дээр нэг профессорын дүрийг бүтээдэг. 5 минут л гардаг л та. Гэхдээ нөгөө нэг дандаа ууртай эсрэг талын дүр байсан хүн чинь энэ удаад айгүй тийм сайхан багшийн дүрийг бүтээдэг. За, нээлтээ хийгээгүй кинонуудаас гэвэл одоо Аватарын 3 дугаар анги гарах гэж байна. За, энийг бол дэлхийн нийтээр хүлээж байгаа. Fire and Ash гэдэг нэртэй. Эхний анги бол тэсгээд газар дээр өнгөрсөн, хоёр дахь нь усан дээр өнгөрсөн бол одоо тэд галтай зууралдахаар болж байгаа шүү байна. Энэ киног бол үнэхээр хүлээж байна. Би Аватарыг үзэж гарч ирчээд анх удаа хүн төрөлхтний эсрэг зогсож үзсэн байхгүй. Театраас гарч ирээд болж юм уу мас ярмад гэж бодож байсан байхгүй. За, энэний маань 3 дугаар анги гарч. Билл Прайсны хэлсэн үг гэдэг үстэй. Дэлхийг ингээд одоо шинэ гариг олох юм бол тэрийг хэзээ ч хүнд найдаж үтээж болохгүй шүү. Одоо дэлхийг хараа гэдэг тийм үг битгий зааж өгөөрэй гэдэг. Яг тэрнтэй л адилхан сонсогдож шүү тий. За. За, Eternity гэдэг киног хийсэн ярьчих. Энэ яадаг кино гэхээр яг миний ингээд гайхдаг байсан зүйлийг хөндсөн байхгүй. Би эхнэртэй байж байгаад за эхнэр маань ингээд золгүйгээр бурхан болчлоо. За би тэгэнгүүт дахиад шинэ эхнэртэй боллоо гэж бодъё л та. За насны эцэст бид хоёр ингээд нас барлаа. Диваажинд очиод би хэнтэй нь байх вэ гэдэг ийм асуулт байхгүй. Юм сэдэв биш наад чинь бол тий. Энэний одоо асуултын хариултыг гаргасан ийм кино дөнгөж саяхан нээлтээ хийсэн байна. Хоёр найз залуу зэрэг ингээд диваажинд тааралдсан. Хоёулаа булаацалдаад байдаг. Юу болох ёстой вэ гэдэг маш гоё сэдэвтэй ийм кино. Аймаар сэдэв биш тий. Заавал үзээрэй. За Монголынхаа киног нэг онцолж байна. Тэг цэг үйлдэл гэдэг нэртэй кино өнөөдөр онцлоо. Ер нь кино манай ингээд кино бүтээгч нар маань урлаг соёлынхан маань ч юм уу ард иргэдийн урд нь гараад тэднийгээ чирээд явж явах хэвээр. А ард иргэд юу хүсэж байна вэ? Тэрийг бол өгöd байх ёсгүй байхгүй. Ард иргэдэд бид нар ийм юм хийж байгаа. Та нар энийг сонирхоорой гээд чиглүүлж явах ёстой юм. Хүлээсэн үүрэг нь тийм ээ. Тий. А гэтэл за жоохон яач тий. Бид дандаа үзэгчдийн хүсдэг юмыг өгдөг. За инээлэг хүмүүс энийг хүсч байвал инээдийг өгдөг. Уйлмаар уйл тэгээ драмыг өгчдөг. А гэтэл тэг цэг үйлдэл урд нь гарсан анхны тохиолдол гэж би харж байгаа. Шинжлэх ухааныг кинонд ашигласан бараг анхных байхгүй. Монголд юм уу? Монгол кино. Монголд. Тэг цэг үйлдэл гэдэг нэртэй. Энэ дээр би үнэхээр магтмаар байгаа юм. Яа тэгэхээр иймэрхүү кино анх удаа гарч байхад үзэгчид хэр их үзэх бол одоо ашиг орлого хэр байх бол энэ бол маш өндөр эрсдэлтэй байхгүй. Гэтэл одоо тэр найруулагч залуучууд энэ кино багийнхан зориг гаргаж энэ кино хийж чадсан. Энэ нь шүү дээ те цаашид ийм кинонд гарах эхлэл нь болж байгаа. Цаашид хүүхдүүд шинжлэх ухаанд дурлах эхлэл нь болж байгаа байхгүй. Яг энэ кино ямар ч байсан байж болно. Гэхдээ энд хүмүүс зориг гаргаад хийцэн баг. Түүнчлэн эхний шатыг тавьчихлаа. Гэтэ шатыг алхачлаа. Дараа нь ийм кинонууд улам сайжирсаар хүүхдүүд улам шинжлэх ухаан юм гэдгийг түүхтэй бүх юм ингээд дуртай болох эхлэл нь тавигдаж болж байгаа байхгүй. Нөгөө нэг цас хамслан гэдэг, мөс хагална гэдэг тий. Би жишээлбэл шинжлэх ухаанд яаж дурласан гэхээр 94 буцна гэдэг киног үзчихэж би ингээд миний толгойн дотор маш олон юм дэлбэрсэн баг. Яг үнэн, яг үнэн. Тийм шүү дээ. Тэгээд шинжлэх ухаан гэдэг чинь ийм юм байдаг юм байна. Цаг хугацааны аялал ийм байдаг юм байна гэх. Энэ киноноос би олж авч байгаа байхгүй. Тэгмэд хүүхдүүд тэр киног үзээд бас адилхан надтай адилхан мэдэрч болох байх. Тэгээ Монгол кино. Монгол кино байхгүй тий. Энэ дээр бол тэр кино багт үнэхээр баяр хүргэх хэрэгтэй. За баяр хүргэе. За тэр киног чинь яадаг юм аа, урилга ирдэг юм аа. Бид нар үнэхээр бөөнөрөө завгүй байсан те. Тэгсэн хэрнээсээ манайхнаас нэгэн завтай байгаад очиод үзсэн. Тэгээд нөгөө нөхөр чинь ингээд те зүгээр үзээ гээд ингээд байхаар нь би бүр жинхэнээсээ бүр ингээд гүйжчихэд таксаа өөрөө худалдаж аваад тэгээ яг очиод үзсэн. Үнэхээр ингээд нэг юм дүүрдэг шүү дээ те. Үгүй нээрээ одоо ингэх ёстой шүү дээ. Ингэх болцсон шүү дээ цаг нь гэмээр. Тэр киног анх үзсэн хүний тэдний сонсъё. Манай бараад яасан юм. Найруулагч Алдар, продюсер Ганзориг. Тэгээд энэ хоёр маань ингээд энэ киног Над руу заагаад байгаа юм. Тэгээд очоод үзэхэд бол яг эхний хэсэг дээр яг яах гээд байгаа нь ингээд мэдэгдэхгүй. Тэгээд нэг үйл явдал ингээд давтагддаг. Тэгэхээр давтагдах болгонд ингээд өөрчлөгдөд байдаг. Тэгээд яг ингээд тэр киног бол би яг өөрөө бол 100% ойлгосон гэж өөрийгөө өөрөөсөө хийж шилж чадахгүй. 60 70% ойлгосон байхаа. Харин манай эхнэр болохоор бараг надаас илүү ойлгоод. Жоохон ухаантай хүмүүс илүү ойлгоод байхаар юм шиг байлээ. Нэгдүгээрт, хоёрдугаарт энэ киног хүүхэд залуучууд аймаар сонирхож үзэх кино юм бэл. Ялангуяа залуу одоо үеийн хүүхдүүд бол шинжлэх ухаан одоо ингээл айгүйх яриад байна шүү дээ. Аим үзэхээр тэг би бол юу ийм юм байдгаа гэд. Тэр чинь ингээд цаг хугацаагаар аялаад байгаа байхгүй бас. Цаг хугацаагаар аялаад байна. Хэдхэн ингээд цагийн зөрүүгээр ингээд аялаад тэнд ингээд болоод яа би тэгээд сүүлд нь төгсгөл дээр нь ингээ баахан ингээд юу Spoil. Оо тийш дээ. Яа яг за баярлалаа. Тэр цаг хугацааны аялал гэдгээс явчих. Төгсгөл дээр нь би зүгээр ингэж бодсон. За энэ магадгүй түүхэн цаг хугацаагаар аялвал супер дээ. Аа. Хүн дуртай юмнаас л харна л та. Нээрээ Хүн рүү очих холоо гээл те. Энэ кинон дээр манай Хасаа Бэлгүүн хоёр зөвлөхөөр ажилласан юм бэл. Аа ямар гоё. Ёстой жинхэнэ баяр хүргэмээр санагдаж Тийм шүү дээ. Тэр ч одоо Монголын бас шинжлэх ухааны том хүмүүс шүү дээ. Тий Хасаа Бэлгүүн хоёрыг чинь яг алдар найруулагч тайзан дээр хэлсэн шүү дээ. За манай од мундрын Хасаа Бэлгүүнээ та хоёртоо маш их баярлалаа гээл. Тэгэхэд л юу хамрын самсаа шархирж байгаа Би ч одоо өөрөө нөө шинжлэх ухаан багасаа сонирхдог гэсэн. Бэлгүүнээ тэр нөө нэг дэлхийн физикийн тэр олимпиадаар очиж. Дэлхийн хамгийн том олимпиадаар илтгэл тавьж эхлэв. Өмнөөс нь аймар баярласан шүү дээ. Монгол хүн, за манай од мөндрийн нэг гишүүн те. Одоо Хятад мундаг одоо докторын ажлаа хийж байгаа залуу те. Сая Италид болсон Тэр алдар гэж нэг фантастикийн алдар. Тийм. Тэгээ цаа чи од мөндөр гэдэг футболкотойгоо итгэл тавьж байгаа тий. Манай энэ фантастикийн залуучууд бас үнэхээр кул залуучууд юм аа. Тэгээ би яагаад ингэж ярих гэдэг юм гэхээр би сая Дарханд явчаад Дарханд нэлээ олон юм албан ажлаар явчаад ирлээ. За тэгээ Буудаа гэдэг зочид буудалд буулаа. Буудагийнхаа юу гэж хэлж ийн гэж одоо нөгөө Вивант гэдэг кино шүү дээ. Фантастикийн Барсагийн тоглолт тий. Тоглолдог. Тэр киноны зураг авалт нөгөө Дарханы Буудаа зочид буудалд авагдсан. Тэрнээс хойш японочууд яг тэр нөгөө очдог. Буудаад буух гээд ирдэг. Бүр яг тэр буудалд нь бууж үзэх гээд ирдэг. Тийм үү. Гоё яагаад? Тэр гайгүй зөө. Бид нар сая Японд явсан шүү дээ. Японд явсан шүү дээ, тий. Тэгэхэд түр нэг CU шиг дэлгүүрүүд аягүй байт юм байлаа шүү дээ. Тэгээ тийшээ нэг орой ингээ яваад орсон чинь хаанаас ирсэн бэ мэрсэн бэ гэдээ харсан чинь Монголоос гэсэн чинь үгүй чи Монгол биш гэдэг. Үгүй чи би Монгол гэдэг гэсэн чинь үгүй би Монгол хүн танина гэд чи Монгол биш гэсэн. Барсагийн зургийг гэхдээ би Монгол хүн танина Барсагийн зургийг харж шүү дээ. Энэ байна гэж авдаг. Вивантын дараагийн анги мангийн хийн мин гэж ярьж байгаа шиг үстэй. Одоо тэр Вивант дээрээс нь солонгосууд нэг ирээд нэг одоо гитээ биш үү бидний үздэг гэсэн юу Сэргэлэн охин Янсууны хан гитээ. Хан гитээ тэдний ингээд нэвтрүүлгийг ингээд үзээд Вивантыг бас үзсэн. Тэгсэн чинь Монгол орны байгалаа бас өөр өөрсөн. Яг бол гадныхан бид нарт бас байгалыг арай өөрөөр бас нэг харуулах юу болсон гэд Барсаа өөрөө бас хэлж илээ те. Монгол орныхан байгалыг өөрөөр харсан гэд. За түүхэн цаг хугацаагаар аялвал яана гинэ? Зүгээр түүхэн цаг хугацаагаар аялвал тэр кино бас аягүй гоё болох байхаа гэж ярьсан байхгүй. За ерөнхийдөө түүх рүүгээ археологи руу орж ирж гинүү те. За 2025 он бол археологийн салбарт бол маш олзууршигтай те. Ингээд аягүй сайхан жилүүд болж өнгөрлөө. Монголын археологчдын холбоо гэж байдаг. Тэгээ жил болгон 12 сарын сүүлээр тухайн жилийнхаа те бүх одоо ингээд судалгааныхаа ингээд тайлангуудаа хэлэлцдэг бөөнөрөө 100 хэдэн гишүүнтэй те ингээд албан ёсны 100 хэдэн археологчд байгаа даа шүү дээ. Тэгээ яг энд адилмаар ингээд далимдуулаад хэлэхэд Монголын археологчдын холбооны ингээд дэмжигч гишүүд гэж байдаг. Та бүхэн манаас ингээд дэмжигч гишүүн болоорой гэж хэлмээр байна. Одоо үүргийнхаа дагуу тий. Хандив гэсэн үг шүү дээ тий. Ер нь бол хандив гэсэн үг. Тэгээд мэдээж мөнгө байхгүй бол юу ч явахгүй шүү дээ. Би саяны хурал дээр нь аягүй сайн хэллээ. Ер нь бол мөнгө байхгүй бол энэ ингээд бид нар сурчилж чадахгүй тий. Археологио бид нар маш сайн сурталчлах ёстой. Тэгж байж буцаагаад ингээд түүх соёл гэдэг юм ингээд хүүхдүүдэд тий дуртай хайртай болгож чадна гэдэг зүйлийг аягүй их ярьсан. За тэгээд энэний үр дүнд бас нэг зүйл байгаа маа. Хүннүгийн хаад язгууртны булш. За энэ язгууртны булш болохоор ЮНЕСКОд бүртгэгдэх үйл ажиллагаа нь 3 үе шаттай байдаг. Энэ 3 үе шатныхаа хоёрыг давчихсан. Оо nice. Тий. Энэ 25 онд шүү. Тэгээд 2 сард болохоор анхных нь хүсэлтээ өгж байгаа. За энэ хүсэлт мэдээж соёл спорт аялал жуулчлалын яамных нь оролцож байна тий. Одоо засгийн газрын одоо ингээд үйл ажиллагааныхаа чиглэлд ингээд тусгаад оролцож байна. Ерөнхийлөгчийн хөтөлбөр мөрийн хөтөлбөрийн дагуу хүртэл байгаа. За ингээд энээс гадна одоо шинжлэх ухаан археологийн хүрээлэн Чингис хаан музей эдгээр ингээд бүгдээрээ нийлж байгаад ер нь Хүннүгийн хаад язгууртны булшийг бол ЮНЕСКОд бүртгүүлэх ёстой гэдэг ингээд юмыг хоёр үе шаттайгаар хөөцөлдөөд хоёулаа одоо ингээд амжилттай болчихсон. Сүүлд бол тэр ЮНЕСКОгоос одоо ингээд шалгах ёстой ингээд баг ирнэ штэ. Энэ багийнх нь аягүй сэтгэл өндөртөө ингээд 8 сард явсан байгаа. Одоо шийдвэр нь болохоор дараа жил Пусан хотод болох одоо ийм нэгдсэн энэ хурал дээр хэлэлцэгдэнэ гэсэн үг байхгүй юу. Тэгээ энэ одоо ингээд бүртгэжээсэ гэдэг нэг зүйл байгаад байна. Өмнө нь бол одоо манай археологчид маань бас буган чулуун хөшөөг те ингээд бүртгүүлж амжлаа. Ингээд аюун таатай зүйлүүд байхгүй юу? Хар өргөн хотоо бас ингээд бүртгүүлж амжсан. Гэх мэтчилэнгээр ингээд ийм гоё жил байлаа. А үүнээс гадна нэг сонин үйл явдал болоод байна. Бас л Хүннүгийн одоо археологийн дурсгалын хүрээнд гэсэн. Тэр нь болохоор яг 25 оны хамгийн ийм сонирхолтой зүйл гэх юм бол Сэлэнгэ аймгийн сайхан сум. За ингээд Номгон гээд газар гэж байгаа байхгүй юу? За энд болохоор нэг ийм сонин олдвор олдсон. За эдгээр олдвор нь юу вэ гэхлээр зүгээр ингээ үерийн ус ингээ явсаар байгаад одоо газрыг иддэг шүү дээ тий. Ингээд голын эрэг иддэг шиг. Ингээ идээдсэн чинь хэд археологийн дурсгалууд гараад ирсэн байна л да. Оо зөө. За энэ мэдээллийн дагуу археологийн хүрээлэнгээс те одоо яг Хүннүгийн секторыг хариуцсан одоо ингээ Галдан доктор, Галдан гээл доктор гээл хэдэн судалгааны багийнхан те. Мөсийн залуу тий. Мөсийн одоо танаа төсөл. Манай төгсөл Галдан тий. Аягүй мундаг залуу тий. Аа тэгээд тэд судалгааны багийнхан би одоо яг бүтэн нэр хэлэх гэсэн чинь яг таньж байгаараа нэг Галдан найзгаа яриад байхгүй. Тэгээд тэр ингээ очиж үзсэн гэж байгаа байхгүй. Очоод үзсэн чинь гадна талд нь ямар ч шинж тэмдэг байхгүй. Уг нь бид нар нөгөө археологийн чинь Хүннүгийн хаад язгууртны булш, жирийн иргэдийн булш гэдэг чинь бүгдээрээ гадна талдаа ийм зохион байгуулалттай тий далан бүхий үүдвчтэй язгуурт нь. За галаар хариуцсан. Тэр дотроо л гадна талынх нь нөгөө тийм нэг эхний нөгөө нэг үүдвч мүдвч тий хамгийн анхны нүдэнд харагдаж байгаа зүйлийг хэлээд байна шүү дээ. Тэгээ Хүннүгийн жирийн иргэдийн бурхан булш болохоор ингээд цагираг бүхий ингээд дөрвөлж ингээд дугуй ингээд хүрээтэй. Гэтэл тэнд ямар ч тэмдэг байхгүй. Ямар ч тэмдэг байхгүй мөртлөө 10 гаруй булш олдчихож байгаа байхгүй. Тэгэхээр энэ юу гэсэн үг вэ гэхээр хүннүгийн яг цаг хугацааны хувьд бол жоохон хүннүгээс жоохон өмнө, хүннүгээс өмнө гэдэг нь хүннүгийн өмнөх цаг үе гэсэн үг байхгүй. Одоо бол нийтийн тооллын өмнөх 1-ээс 2-р зууны үеийн олдврууд аягүй их олдоод байдаг. Гэтэл яг тэр моодон шэнийн үеийнх гэдэг ч юм уу те, тэр үеийнх байх боломжтой. А тэгсэн мөртлөө газрын хөрсөн дээр ямар нэгэн шинж тэмдэг тавиагүй гэдэг маань зүгээр Монгол улс орны те хөрсөн доор өөр юу байж болох вэ гэдэг аймар том сенсац болчихож байгаа байхгүй. Энэ аягүй гоё үйл явдал боллоо. Тэгээ тэр юунд тогтоогдсон одоо яг тэднийх гэдэг нь тогтоогдов одоо. Ер нь бол яг одоо яг классик гэх юм уу те, одоо яг хүннүгийн хаад язгууртны булшнаас одоо ингээ олдож байгаа ч юм уу, хүннүгийн жирийн иргэдийн булшнаас олдож байгаа ингээд эд бүлгийн зүйл нь шүү дээ. Эдгэртэй харьцуулаад үзэх юм бол цаг хугацааны хувьд жоохон наана байна гэдэг байгаа байхгүй. Наана гэдэг нь одоо биднээс жоохон цаашаага одоо ингээд модон шаниг үеэс гэдэг ч юм уу те, ийм үед 2500 жил зан үйл ч гэдэг юм уу, тэр одоо бидний ингээ олдоод байгаа олдворуудаас нэг 100 200 жилийн өмнөх байх. Тэгвэл одоо нөгөө Монгол нутагт амьдарч ирсэн олдвор чинь ахиад урагшлах нь. Тий, ахиад жоохон урагшилж байгаа гэсэн үг. 7 7000 юу лээ? А тэр бол яг бүр ингээд нөгөө нэг неолитийн үеэс эхлээд явчихж байгаа юм л да. А энэ болохоор хүннүү дотроо ямар нэгэн зохион байгуулалт байхгүй тэгсэн мөртлөө газрын хөрсөн доор ингээд өөр ингээд булш байгаад нь штэ. Тэр өөр юу байж болох вэ гэдэг зүйл болчихоод байгаа байхгүй. А хүннүгийн хаад язгууртны булш чинь одоо нэг юм Монгол болон хил залгаа бүс нутагт 2000 гаруй орчим ингээд бүртгэгдээд байгаа штэ. Оршуулга бүхий газар гэдэг. Гэтэл өөр ямар ингээд тоонд ороогүй зөндөөл юм байж болох гээд байгаа байхгүй. За энэ нэг юм сонин юм болж байна. А дараа нь болохоор энэ жужааны үеийн бид нар ингээд нэг ярьж байхад ингээд Сямбын үеийн булш, жужааны үеийн булш гэдээ нэг сонсож байгаагүй те. Тэгээ жужаан гэдэг нь болохоор 402 оноос 555 оны хооронд оршин тогтнож ирсэн тий. Яг л одоо Нэрүн Монгол улс гэж бид нар ярьдаг шүү дээ. Нэрүн Монгол Гүнжийн Сүхбаатар гуайн хэлдэг. За энэ улс байхгүй юу. Татар хаан, Тан Тан хаан гэл энэ хүмүүс чинь ингээд холбоотой. За тэгээ яг ингээд угсаа гарлын үед монголчуудын өвөг дээдэс хаан хагаан гэдэг цолыг хэрэглэдэг байсан хүмүүс гээл те. Бурхны багш одоо Дарма Прияг төрийн багшаа болгосон гэд. Тэгтэл энэний одоо бас ингээд булш бунхан олдож байна. За тэгээ энэ цаг хугацаанд яг энд ингээд олдоод байна. Тэгээд олдрууд нь нилээ их дажгүй олдрууд олдоод байгаа. Тэгээ энэ үр дүнгүүд нь одоо энэ 25 онд ингээд айгүй нээлт гэдэг ч юм уу энэ иймэрхүү зүйл болоод байна. Энэ дараа дараагийн судалгааных нь археологч нь өнөөдөр боллоо маргааш нь үр дүн гарах асуудал биш байгаа байхгүй юу. За ийм зүйл боллоо. Та бүхэн бүгдээрээ мэдж байгаа бах Архангай аймгийн Эрдэнэбандал сум. За Хануй голын хөндий Харахул хааны балгас гэж байгаа тий. За Харахул хааны балгас та мэднэ шүү дээ. За тэрэн дээр чинь сая одоо ингээд судалгааны энэ жилийн нэг гоё үр дүн гарлаа. Тэр үр дүн нь юу вэ гэхлээр Японд одоо нөгөө радиокарбоны шинжилгээ буюу он цаг тогтоосон. За энэ он цаг тогтоосон чинь энэ Чингис хаан болон Монголын эзэнт гүрний үе те Хар орон хоттой яг нэг цаг үед оршин тогтнож исэн хот болж таарж байгаа байхгүй. За 1225 оноос 1275 он гэж гарч ирж байгаа юм тэр. Яг нэмэх хасах нэг хэдэн цаг гэж гарч ирдэг л дээ тэр нэг судалгааны үр дүнгээр. Маш нарийн сонсогдож шүү те. Тийм бэ. Тэгээд тэндээс одоо ингээд нөгөө нурсан одоо нурангаас л одоо ингээд малтлага хийж байгаа шүү дээ. Энэ малтлагаас Өгөөдөө хааны үе байж болох, Өгөөдөө хааны үеийн байж болох гэж байгаа. Араб бичигтэй алтан заас олдсон гэж байгаа. Энэ өөрөө бас нэг ховор нандин олдвор болчихж байгаа. За энэ мэтлэнгээр ярих юм бол манай археологийн салбар бол зүгээр дийлдэхгүй олон юутай шүү дээ ингээд Ол зомог ихтэй. ол зомог ихтэй. Яагаад гэвэл жилд ингээд 30 40 ингээд те судалгааны байгууллагууд гарч ийн те нэг одоо археологч гэхэд л нэг жилдээ нэг зундаа гэсэн үг шүү дээ. 2 3 ингээд судалгааны ингээд судалгаа хийж гин тэгэл өвөл нь ирээ сууч гин те сайхан ингээд судалгаагаа хийгээд явж гин 12 сард ингээд бүгд ингээд нийлж байгаа чуулж байгаад за энэ жил яг юу юу болсон бэ гэдэг зүйлийг ингээд маш сайн ярьдаг учраас Монголын археологчдын холбоо гэдэг байгууллага байдаг. Тэгээ энэ холбоо маань ингээд жил болгон үр дүнгээ байнга хэлэлцдэг юм аа. Тэ. Мөн Галдан ч түм завгүй явж байгаа юм байна. Үгүй аймар завгүй залуу шүү дээ тэр чинь тий. Аа түүхийн хувьд. За түүх мэдээж монголчууд гадагшаа аян дан хийсний 820 жил болж байгаа. Тэр нь юу гэсэн үг вэ гэхлээр Их Монгол улс байгуулагдах 1206 онд байгуулагдсан. Гэхдээ Их Монгол улс байгуулагдахаас өмнө буюу 1205 онд нэг жилийн өмнө монголчууд анх удаага тангууд улс руу довтолж исэн байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ бол нэг 820 жилийн хавь болж байгаа тий. Сая тэр багийн спорт гэдгийг чинь хамгийн жинхэнэ туршилтыг чинь хийх гэ тий. Энэ үйл явдал бол 820 жилийн хавь болж байна. Тэмцээнд явсан шүү дээ. Тий. Тэмцээнд явсан. Одоо нүүдэлчид дандаа хоорондоо одоо ингээд байж одоо ингээд оддоо тэнгэр оршиж олон улс байлдаж орондоо ч унтах задалгүй гэл ингээ олзолдож булаалдаж байсан энэ хүмүүс чинь одоо нүүдэлчдээ цэгцэлсэн Чингис хаан одоо суурин соёл иргэншилтэй тий энэ улсууд руу довтлох энэ үйл ажиллагаа явж байгаа. Улсын аварга зохион байгуулаад улсын аваргаас аварга за яваарай гэж явуулсан биш тангууд. Одоо тэгээ дэлхий рүү гээл. Тэгэл 20 хэдэн жилийн дотор Ромын байгуулсан 400 жилийн хугацаанд байгуулсан газар нутгийг нь эзлээд болчихж байгаа тий. 20 хэдэн жилийн дотор гээл ингээд болчихж байгаа. За дараагийнх нь болохоор мэдээж энэ жил Хубилай Цэцэн хаан. За энэ хааны мэндэлсний 810 жилийн. За тэгэхээр 810 жилийн ойн хүрээнд бол манай түүхийн одоо тий судлаач эрдэмтэд маань бүгдээрээ нийлж байгаа тийм эрдэм шинжилгээний хурал хийсэн. За тэгээ энэ хааныхаа одоо тий талаар одоо ингээд янз янзын одоо ингээд сонирхолтой орчин үеийн одоо судалгаануудынхаа үр бүтээлүүдийг танилцуулсан. Үүнээс гадна Монголын эзэнт гүрний одоо ингээд түүх бот одоо ингээд цувралуудыг түүхийн хүрээлэн тий их дээд сургуулиудын судлаач багш нар, эрдэм шинжилгээний ажилтад 20 гаруй судлаач нар нийлж байгаад ийм судалгааны бүтээл хийсэн. А Хубилай хаан бол мэдээж бид нар бүгдээрээ мэдж байгаа Чингис хааны ач. Тэгээ одоо 810 жил гэхээр чинь 1215 он болж байгаа сте тий. Тэгэхээр Чингис хааныг 29 улсын аян дайнаас ирээ сая тэр Хархиа голын хүндий тэгээд Эсүнгээ хав тасрын хүү Эсүнгээ ингээд түрүүллэгээ ярьж штэ. Тэгтэл Хубилай Хүлээгүй хоёр хамгийн анхныхаа нөө хавчаахаа нумаар ан хийчээд Чингис хаанаа ингээд өвөөг ингээд тосч исэн байгаа байхгүй. Тэгээ Чингис хаан өвөр дээрээ суулгачаад Хубилайн үг үнэхээр сэцэн ажээ. Олноороо Хубилайн үг дагагтун гэж хэлсэн байгаа байхгүй. Хожим нь Хубилайн одоо ингээд хаан болж байгаа тий өөрийгөө одоо ингээд хаан болгож байгаа энэ үйл явц чинь бас энэ үгтэй бас айгүй холбоотой. Би юу хэлэх гээд байна гэхлээр бид нар сая нэг 2 жилийн өмнө Чингис хааны иш хөрөг гэдгийг заллаа тий ингээд зарлигаар заллаа штэ. Тэгээ энэ зарлигаар заллахдаа болвол иш хөрөг гэж яг Чингис хааны яг үнэн бодит зураг мөн үү үгүй юу гэдэг зураг ярьж байгаа. За энэ дээр чинь хамгийн том гэрч чинь өөрөө Хубилай хаан байхгүй юу? Яагаад гэвэл иш хөрөг одоо ингээд он цагийг хийгээд үзэхээр 13 дугаар зуун гэж гарч ирдэг. Түүхэн сурвалжуудыг ингээд мөшгөөд үзэх юм бол 1277 он, 78 онд тий 2 сард гэж байгаа байхгүй юу? За Юанжигийн 15 он гэж байгаа байхгүй юу? За энэ онд бол Хубилай Сэцэн хаан Хоросүн гэдэг зураачаар тэр түшмэл тий ордны түшмэл зураач хүнээр Чингис хааныхыг Есүхэ баатрын тий Өгөөдөө хааныг тий өөрийгөө тэгээд зураг хөргөө зуруулсан гэж байгаа байхгүй юу? Тэгэхээр үнэнд хамгийн ойрхон зураг бол иш хөрөг байх магадлал хамгийн өндөр. Тийм ээ тий. За эндээс нэг хүмүүс чинь ямар сони ямар ийм царайтай тий ийм хаан байхгүй. Энэ чинь Чингис хааны чинь нүүр царайг хамгийн анх дайс хэцээ хараад хэлсэн байгаа шүү дээ тий. 9 настай тэр хүүхдийг харангуутаа монголчууд чинь хүнийг нөгөө нэг харангуутаа нэг хүүхдийг шинжээд мэддэг шүү дээ. Тэр шиг өө чиний хүү чинь үнэхээр нүүрэндээ галтай нүдэндээ цогтой. Энэ зураг тэнд яг ингээд бас л ингээд байж байгаа юм одоо бодохоор. Тэгээ ингээд бодоод үзэх юм бол Хубилай хаан маань яг энэ Чингис хаан амьд авах үедээ яг ийм байсан гэдгийг хэлсэн байх магадлал өндөртэй гэсэн үг. Одоо өвөөгөө тэр чинь харж байгаа шүү дээ. 10 настай 11 настай харж ирсэн байж таарах гэдэг шүү дээ. Тэгэхээр мэдээж тэр чинь аман зураг байж таарна тий. Тэгээд тэр зургийг зурж байхад нь өө окей одоо болж байна. Яг гоё зурсан байна гэдэг ч юм уу. Ийм зүйл гарч ирж байгаа. Би тэгээд Мараттай нэг юмд баярлаж шүү дээ. Одоо бид нар ингээл би багаас айгүй түүх уншдаг байсан. Тэнгүүл нэг бидний эргэн тойрон ч юм уу түүхийн мэдлэг айгүй хэцүү шүү дээ. Нэг Оросын бичсэн түүх ингэсэн түүх гээд л бөө хэрүүл маргаан болдог те. Тэнгүүт ийм гоё гоё түүхүүдийг сонсоогүй маш олон хүн байдаг монголчууд. Түүхийн хичээлийн сонирхолтой байдал. Дээрээс нь бас ингэж тодорхой. Одоо нэг орчин үед ямар нэгэн юм ингээд гоё хялбаршуулаад хүргэдэг чинь айгүй чухал болчхоод байна шүү дээ. Хүн болгон заавал тэр гүнд нь орж унших албагүй те. Нууц тавчээ 5 6 унших албагүй. Тэнгүүт одоо манай Марат од мөндрөөр аймар гоё ингээд хялбаршуулаад маш ойлгомжтойгоор зураг хүртэл ярьдаг. Энэ өөрөө асар олон хүнд түүхийн оюуны хөрөнгө оруулалт бий болдог болгож өгдөг байхгүй. Тий, одоо өөрөө багш хүн гоё зааж тэгээ дээрээс нь чинь энэ гоё платформыг ашиглаад. Тэгэхээр энэ бол өөрөө айгүй гоё тийм одоо яг энэ ярьж байгаа юм ингээ ярьж энэ чи одоо тэгээд маш олон хүн тэрийг сонсож байгаа. Айгүй олон хүүхдүүд түүх хичээлээ Маратыг сонсч хийд юм бэл. Баярлалаа. Би зүгээр нэг дотроо зүгээр ийм юм бодож байгаа байхгүй юу? Түүх гэдэг зүйл бол тий алтыг аваад шороог нь хаядаг ийм тунмал зүйл биш гээд хэлсэн байгаа байхгүй юу эрдэмтэн хүн. Энэ л байхгүй ерөөсөө. Тэр чинь одоо тий бүх цаг үеэр нь л ярих хэвээр. Тэгэхээр одоо манай сайн муу бүх юм тий. Манай одоо ингээд нэг подкаст хийгээд байгаа ингээ хүмүүс байгаа даа шүү дээ. Тэр чинь ингээд нэг хамгийн гоё хэсгээс ингээд өрмийг авчдаг тий. Ингээд өрмийг аваад байгаа байхгүй. Тэгэхээр чинь ингээд араас нь одоо ингээд одоо гана бид хоёрт нэг зовлон байгаа шүү дээ. Бүх цаг хугацаагаар нь бүх ингээд зураас татаж яваад байна шүү дээ тий. Алдаатай оноотой тий. Алдаа оноотой ингээд явж байгаа нэг тэгтээ тэрийг ингээд хүргэж чадж байгаадаа маш их баяртай байгаа тийм тий. Одоо од мундар дээр манай Маратын одоо ярьсан юмыг бүр одоо Монгол газар нутагт одоо амьдарч ирсэн хүмүүсээс эхлээд одоо болтол явж байгаа. Одоо яг Чингис юунд Тий, Их Монгол улс дээр явж байгаа тий. Их Монгол улс дээр явж байгаа тий. Ингээд түүхий ингээд астралаар сонсчих юм бол Монголын түүх яг гоё тийм цэгцтэй маш гоё мэдлэгтэй болчихно. Аймар гоё тэр бол. За ингээд шинжлэх ухаан танин мэдэхүйн Одмөндөө сувгийн хамт олон маань та бүхэндээ өөр өөрсдийн те энэ онд онцолж байгаа. Од мөндрийн өдөр 2025 он ямар байв гэдгийг ер нь бол хүргэж байгаа. За төгсгөлд нь одоо миний нэг хэсэгхэн цаг болдож байгаа. Би та нар шиг урт ярихгүй. Их бодож байгаа. Урт ярихгүй гэсэн багаар урт ярьдаг те. За энэ онд энэ дугаар дээр би яг юу онцлох гээд байгаа юм гэхлээр нэг юм бүр алга хөлрөөсөн өмнөөс нь баярламаар те ийм үйл явдал миний хувьд юу санагдсан юм бэ гэхлээр төрийн шагнал. За тэгэхээр нөгөө төрийн шагнал чинь өөрөө одоо. Хорлоогийн Чойбалсан гуай нэрэмжит шагнал гэж анх ер нь бол үүсэж байгаа шүү дээ, тий. Тэгээд нэрэмжит шагнал байж байгаа. Тэр хүний нэрээр одоо маш олон шагналууд авсан байдаг. Араас нь чинь төрийн шагнал гэж явж байгаа. Хүнд олгодог байж байгаа. Сүүлдээ чинь бүтээлд олгодог болж байгаа шүү дээ, тий. Хийсэн бүтээсэн зүйлд нь олгодог болж байгаа шүү дээ. За соёл, урлаг, шинжлэх ухаан юу байдгийн салбаруудаа. Тэгэнгүүт 2025 онд зөв миний хувьд шүү. Хамгийн үзэсгэлэнтэй нүдээ олсон нэг шагнал төрийн шагнал авдаг байхгүй. Тэрийг харчаа би бүр үнэхээр баярласан. Та хэд маань мэдэх байх л та. За гэхдээ би энийг ярихын тулд заяа. Эхлээд нэг ийм юм ярья. За ингэж байгаа. За 1630 онд те одоо Шолой хаан гэх юм уу те тэр хааны үед энэ Монгол алс дорнод энэ Монголын нутагт чинь ийм зэрлэг адуу байсан юм байна гэдэг тэр нэг ийм хадны сүв зураг одоо бидний мэдэх нэг Ласко агуу гэдэг шүү дээ нөгөө нэг Францын билүү те тэр нэг агууд ийм Монголын газар нутаг дээрээс одоо ийм зэрлэг адуу байдгийн байна үсэн босоо гэдэг ч юм уу те тийм зураг олдож ирсэн. За энүүгээр яг нөгөө нэг одоо археологийн хувьд гэдэг ч юм уу те ер нь бол за Монголд бол ийм зэрлэг адуу байсан юм байна гэж тодорхойлж ирсэн. За ингэж байж байгаад бидний одоо мэдээд байгаа энэ тахь гэдэг амьтны чинь нөгөө Пржевальскийн гэдэг шүү дээ тий. Пржевальскийн адуу гэдэг. Пржевальскийн адуу гэж шинжлэх ухааны нэрээр бүртгэгдсэн байдаг шүү дээ. Яг яаж яваад тэгж бүртгэгдэж байгаа юм гэхээр 1878 он хавьцаа. Пржевальский чинь болохоор Оросын армийн одоо бас хүн байдаг. Тэгээд энэ Монголын зүүн талын хятад Монгол хоёрын хил дагуу гэдэг билүү те. Энэ хавиар одоо аялж гэдэг юм уу ингэж явж байгаад буцах болж байгаа байхгүй 1870 хэд онд. Тэгээ байсан чинь тухайн одоо хил нутгийнх нь харуул байсан хүн одоо нэг бэлэг барьж ийн гэж байгаа байхгүй. Тэгээ бэлэг барихтаа нэг юм адууны толгой тэ одоо үс гэж юу гэдгийг нэг тиймэрхүү юм өгсөн байгаа байхгүй. Тэгээд энэ ямар учиртай гэсэн чинь Монголын зүүн гарын говьд байдаг зэрлэг адуу юм а энэ гэсэн байгаа. Гаршуулаагүй тий. Гаршуулаагүй зэрлэг адуу. Гэтэл дэлхий дээр байгаа зэрлэг адуунуудын тоо ер нь ховдцсон ийм. Тэгээ Монголын зэрлэг Монголын энэ зүүн гарын говьд байдаг ийм адууны толгойг гуутал нөгөөдөг чинь одоо толгойг нь байна шүү дээ тий. Аваа явсан байгаа. Очингуутаа тэр үед нь судалгаа мудалгаа хийх боломжтой хүндээ өгч байгаа байхгүй. Нөгөө хүн харснаа. За дэлхий дээр тий одоо 20 зүйлийн гэдэг лөө 22 зүйлийн гэдэг лөө яг зэрлэг адуу байдаг. Хамгийн сүүлд тэнд байсан адуу ер нь бол ингээд устдаад дууснаар одоогоор бол дэлхий дээр нэг ширхэг зэрлэг адууны одоо үр удам байхгүй гэсэн үг. Та энийг хаанаас авчирсан гэнэ? Монголоос авчирсан. Монголын зүүн гарын говьд байдаг гэж байна. Тэгээ нөгөө чинь судалж үзсэн гутлаа а ийм юм байгаа юм байна. За тэгэнгүүт эндээс авахуулаа заяа. А Пржевальскийн гэдэг те нөгөө Пржевальский олж ирсэн учраас Пржевальскийн гэдэг нэрээр нь 1881 онд бүртгэж байгаа. За бүртгэгдсэн. Тэр чинь дэлхийн одоо судлаачд болон тэгээд нөгөө зоопарк буюу амьтны хүрээлэн те энэ улсууд чинь бүгдээрээ харж байгаа. Тэгэнгүүт дэлхийн одоо нөгөө нэг тархи хамгаалах сан гэдэг ч юм уу те эсвэл нөгөө нэг Норвегийн тархи хамгаалах сан гэдэг ч юм уу ийм юм байх нь л те. Тэдний ингээд чимээ мимээ сонсогдоод эхлэнгуут л нөгөө зоопарктай улсууд чинь ч юм уу те амьтны хүрээлэнтэй улсууд чинь ч юм уу дэлхий дээр байгаа сүүлийн зэрлэг адууг авчирч амьтны хүрээлэндээ тавья л те. Чи бөөн боломж өстэй. Тэгээд энэ тэндээс судлаачд болон тэгээд тэр нөгөө нэг амьтны хүрээлэндээ тавих гэсэн сонирхолтой хүмүүс Монгол руу шавдаг юм аа. Энэ болохоор 1897 оноос 1903 оны хүртэлх гэдэг чинь нэг 6 7 жилийн хугацаанд бас үйл явдал байгаа байхгүй. Тэгээ Монголд ирээд хамгийн гол нь Монголын дэлхий дээр үлдсэн байгаа хамгийн сүүлийн зэрлэг адуунаас 88 унагыг Монголын талаас 88 унагыг авдгийг нөгөөд чинь. Өөрөө өөрсдийнхөө бүс нутагт аваачиж одоо ингэж дахиж нэг болгоол болгож хөгжүүлэх гээд гэдэг ч юм уу те эсвэл нөгөө нэг амьтны хүрээлэндээ тавих гээд байхгүй судалгааны чиглэлээр авч явах гээд. Тэгээд 88 тахийн унагийг авч яваад Европ руу аваа явдаг юм байна. Тэгээд гол нь тэр аваа явсан 88 унага аваа явсан. Тэндээс нь 30 гаруй унага нь замдаа эндэлсэн. Одоо Монголын одоо юу их гарын говьд байсан тэр үед ямар онгоц цохох тий. Тий хээр талд байсан тэр унагануудын маань аваа явсан байх нь шүү дээ. Ингээд 50 хэдхэн унага Европт очсон байгаа. А гэтэл ард нь юу болж байгаа юм гэхээр харамсалтай гэхээр те нэг юм хүн амын нөгөө нэг адуу мал гэдэг юм одоо хүний мал аж ахуй те мал аж ахуй ингээд нөгөө зэрлэг адуугийн чинь одоо бэлчээр рүү орж байгаа шахаад эхэлж байгаа. А тэгээд нөгөө нэг байгалийн одоо хүчтэй гамшгууд ч гэдэг юм уу зуд ч гэдэг юм уу те иймэрхүү байдлаар ингээд ингэсийж байгаад бүр Монголд тэр тахь гэдэг амьтан Монголын одоо энэ уугуул газар нутаг дээр байсан тэр зэрлэг адуу устдаад үгүй болж байгаа. За тэгсэн чинь бүр хамгийн гоё юм заяа. Монголд байгаа тахь нь ингээд бүгд устдаад үгүй болчихсон. Нэг ширхэг тахигүй болчихсон. Тэгээ дэлхий дээр бүх зэрлэг адуу өгчөөд байхад Монголд байсан хамгийн сүүлийн дээр бодгаал байхгүй болчихж байгаа байхгүй. Ингээ Монгол тахигүй. Тэгсэн нөгөө нэг Европ руу явсан 88-аас чинь 30 хэдэн замдаа эндээд 50 хэдэн очсон. 50 хэдэн очоод яаж тэр чинь нөгөө нэг юм зэрлэг хээр талдаа байсан адуу чинь тэнд очоод өсөх юм бэ? Торон дотор тий. Торон дотор цементэн шалан дээр шонгийн модны юуг зулгаагаад байгальд байсан амьтан чинь идээшиж чадахгүй. Тэгээд тэр нөгөө унаган өгөгдөл мөгдөл ингэж явсаар байгаад хөөрхөн тэнд 50 хэдээс чинь өсөж үржиж чадахгүй ингэж явсаар байгаад бүр 13 ширхэг болсон. 13 ширхэг тахь. Одоо Монголын тахь дэлхий дээр 13 ширхэг үлдчихэв гэсэн үг байхгүй. Тэгсэн нөгөө 13-ыг чи одоо яадгийн хоорондоо ингээд эндээд болохгүй байна гин гутлаа хооронд нь уулзвалт юм яадаг ингэсээр байгаад. Хооронд нэвцэлдүүлээд одоо дэлхий дээр байгаа тархийн бүх одоо тэр үр удам тэр 13-ын л үргэлжлээ. Тэр 13 Тэр 13 нь өөр өөр газар байсан учраас нөө цус холилдохгүй өөр өөр цустай учраас үржих боломж нь аяг өндөр байсан гэсэн. Тэгээ нөгөө 13 чинь ингээд яангуут яг нөгөө нэг байгальдаа байгаагүй. А гэхдээ бас нөгөө цус ойртолт юм явагдана л гэж байгаа юм л да. Тэрнээс шалтгаалаад яг үндсэн одоо нөгөө нэг тухайн үед байсан Монгол тахич бол одоо 30 30 насалдаг байсан бол одоо тэр тахиуд нэг 15-аас 25 насалдаг ч юм уу те. Ингээд цус жоохон ойртолтын улмаас болоод ингээд жоохон насны хувьд багассан гэж байгаа байхгүй. За ингээд тахь байхгүй одоо ингээд те Монголд нэг ширхэг тахь байхгүй юм болчихсон. За тэгэнгүүт нөгөө нэг Норвегийн гэдэг үлээ за би тэрийг тодорхой болгоно. Ямар ч байсан нэг тахь хамгаалах сан Монголын одоо байгаль хамгааллын газартайгаа холбогдоод те. Нидерландын. Нидерландын. Тэгээ яаж юм гэхээр энэ амьтан бол ерөөсөө одоо угаасаа тэр цаад ген өгөгдөл нь те өөрөө Европт төрсэн байж болно. Гэхдээ энэний чинь бүр цаад бүр өгөгдөл нь Монголын хээр тал шүү дээ. Энэ чинь хээр талын амьтан те. Ийшээ авчирч тавимаар байна гэдэг юм уу те. Иймэрхүү санал гаргаа. Тэгээд одоо тэр газартай хамтар манай Монголын байгаль хамгаалах сан эдэж хамтарч байгаад 1992 оны 6 сард 92 гэдэг чинь надаас өмнө байх нь шүү дээ те. 1992 оны 6 сард анх удаага эхний 15 тахийг эх болсон Монгол нутагт нь эргүүлж авчирч байгаа байхгүй. Тэр мөрийн зураг мөргөн байдаг шүү дээ те. За тэгээ 15 тахь бууж байгаа юм. Тэгээ буухад нь гол нь энэ чинь шууд тэр нөгөө нэг амьтны хүрээлэн мөрөөлөн байсан тахийг чинь шууд байгальд авчир тавьчих юм бол өөрийгөө одоо нөгөө нэг survival гэдэг хэлээд байгаа шүү дээ те. Амьдрах чадварын хувьд ингээд нэлээн холдсон. Хэд гурван үе ингээд амжицсан те. Тэгэхээр боломжгүй. Тэгэнгүүт л за ямар ч байсан хээр тал гээд хээр талтай холбоотой гэдэг юм уу ингээд ойрхон бүс нутгийг сонгоё, байгаль хамгаалтанд авъя гээд Төв аймгийн Алтан булагт одоо тэр нөгөө бид эдий очдог чи юу лээ? Хустаа нуруу. Хустаа нурууны газ нутгийг чинь ингэж авч хашаалаад тэгээд тэр зэрлэг одоо нөгөө адууг авчирч байршуулах юм аа бэлдэж байгаа байхгүй. Тэгсэн чинь тэр үед манай нутгийнх нь иргэд та нар газар нутгаа гадаадуудад зарлаа. Үгүй газар нутгаа өгөхгүй бид нар нүүхгүй гэж тэмцэж байсан байгаа тэр үед. Тэгээ яаж хэд дахин уулзаж өчнөөн олон гуйж байхад энэ Монгол нутгаас чинь устдаад алга болчихсон тахийг эргүүлээд бид нар ингээд авчирч байгаа юм аа. Тэр үед нөгөө нэг онгоцоор адуу одоо зэрлэг адуу тээвэрлэж авчирна гэхээр чинь манай улс чинь 92 он гэхэд чинь онгоц байхгүй те зардал мөнгийг нь яаж гаргах вүлээ гэх мэтчилэн ингээд зөндөө юм болж байгаа шүү дээ. Ингээд нөгөө нэг Европын хэдэн улсуудаас ингээд цуглуулсаар байгаад Нидерландд авчир тэндээс л нааш нисгэсэн юм шиг байгаа. Ингээд авчирх ажлыг нь зохион байгуулаа. Тэгээд нэг ард түмэнд нь ойлгуулж байгаад ардууд ойлгуулж байгаад сүүлдээ бүр одоо манай тэр ард иргэд маань тэр тахь хамгаалах газрынхаа бас нэг хэсэг амыг нь хамгаалдаг гэдэг ч билүү сайн дураа хамгаалдаг ч билүү ийм юм байл. За ингээд эхний 15 буугаад. Эхний 15 буугаа. За дахиад Оросод байгаа нөгөө нэг 13-ын маань үлдэгдэл байх нь шүү дээ. Тэр тахиудыг цуглуулж байгаа дахиад ингээд нэмж авчираад нэг эхний 3 жилийн хугацаанд гэхэд чинь бүр 50 гаруй тахь болгож нэмж авчирч байгаа байхгүй. За эндээс асуудал үүснэ. Дэлхийн одоо энэ судлаачдад байдаг юм уу те эрдэмтэд байдаг юм энэ хүмүүст чинь ингээд газар нутгаасаа устдаад үгүй болчихсон амьтныг эргүүлээд тэр газар нутагт нь байршуулад амьдарч чадах, өсөж үүсэж чадах гэсэн тийм урд нь явсан тийм туршлага байхгүй. Тэгээд нөгөө нэг 15 гэдэг юм ингээд 50 гаруй тахь болцсон чинь одоо нөгөө нэг жинхэнэ асуудал нь тулгарч байгаа байхгүй. Сэтгэл нь хөөрөөд авчирч болно те. Энэ Монгол амьтан авчаад тавьчих болно. Нөгөө хэд чинь зуд нь өртөж эхэлж байгаа. Яагаад гэхээр тийм цаг агаарын хувьд өөр газар байцсан. Хэдэн одоо үе ингээд өссөн те. Одоо анхны Монголд амьдарч ирсэн тахиасаа хэд дахин өөрчлөгдсөн байх боломжтой байхгүй. Тэгэл зуд болоод нөгөө хэд чинь эндэж байгаа юм. Чон нохойдоо. Чон нохойдоо. За яг тэр нэг хамгаалтын газар учраас бас гайгүй байх. Гэхдээ унаг мунаг төрдөг ч юм уу те. Ингэхээр амьдрах чадварын хувьд энэ уур амьсгал чинь тэсэхгүй байхгүй. Хэдэн градус хүртэл хүйтэрдэг юм те. Тэгээд байгальд өөрөө тэжээлээ олж идэн мэдэн. Тэгээд хүн аргаараа зугтаадаг юм уу. Яг нэг чинь нөгөө хүнтэй бас ойрхон байгаа учраас ингээд дасцсан л байх л та. Гэхдээ хүний дэмжлэг авч болохгүй гэдэг ч юм. Ингээд нөгөө хэд маань эндээд 3 жилийн хугацаанд нөгөө нэг авчирсан тоо нь эргээ багасдгийн заяа. А тэгэд тэгж байгаад нөгөө нэг хүмүүсийг чинь айгаад байгаа шүү дээ. Энэ амьдарч чадах нь үгүй юу гэж байж байсан чинь тэр айдас ард хоцорч ирж байгаа юм. Тэгээ дээрэс нь энэ тахь чинь нутгийнхаа салхи хөрс шороо өвс урмал тэдэнд гайхалтай зохицож иж байгаа байхгүй. Яах юм бид нар чинь угаасаа энэ нутгийн амьтан шүү дээ. Тэгээд яахын аргагүй Монголын унаган амьтан гэдгийг батлан харуулж ийн гэж байгаа. За эргээд улам мөнгө ороод сэхэд эхэлсэн. Ингэж байгаад 1993 оны 6 дугаар сарын 21-ний өдөр амжилттай анхны унаган төрдөг байхгүй. Одоо ингээд эх нутагтаа эргээд энэ амьтан үржиж чадна гэсэн. Одоо анхны нөгөө нэг юу төрж штэ тий одоо Монгол нутагтаа тий эргээд маань төрж тий. Устсан байсан амьтан шүү дээ тий. Эргээд ингээд анх удаага төрж. Тэгтэл нөгөө нэг байгаль хамгаалагчид юм уу тэр тахь судалж байгаа хүмүүс нь аягүй хөөрхөн заяа. Нэг унаганд ингээд одоо гүүн ингээ хээлчихнэ шүү дээ тий. Нөгөөдөхийнхөө ерөөсө байнгын дагаастай. Хаавс 92 93 онд ч тий. Нөгөөдөхөө дагаал ийм эд юм болчих вий тий. Чонд ойруулчих. Чонд ойруулчих вий. Хэн нэг нь гэдсэн өршөлчих вий нөгөө адуун чинь зэрлэг адуу учраас яах вэ хөөх гэл ерөөсө яг ингээд нөгөө хүүхд төрж байгаа юм шиг ерөөсө хажууд нь янаас. Ингээд 7 хоног бүтэн сахис сахиж байгаад яг тэр унагийг гаргаж авсан. Тэгээ тэр унаг төрлөө. Анх удаа эргээд. Хэдэн жилийн дараа байдгийн те. Хагас зууны дараа эргээд эх нутагтаа төрж байгаа анхны тахиу байхгүй тэр. Зэрлэг адуун өртөл болсон. Зэрлэг адуун өртөл. Тэгээд түүнд Магна гэж нэр өгсөн. Магнаалж төрж байгаа учраас. Ямар гоё юм те. Тий. За, тэгэхээр миний хэлэх гээд байгаа энэ түүх ер нь ямар учиртай юм бэ гэхлээр 2025 онд, за, тулгар төрийн 2234 те Их Монгол улс байгуулагдсны 819, үндэсний эрх чөлөө тусгаар тогтнолоос эргээ мандуулсны 114, ардын хувьсгалын 104, ардчилсан хувьсгалын 35 жилийн ойг тохиолдуулан төрийн шагнал хүртээсэн. Хэнд хүртээсэн бэ гэхлээр ямар бүтээлд хүртээсэн бэ гэдгийг хэлье. Тахь адууг сэргээн нутаглуулж зэрлэгшүүлсэн ажил сэдэвт бүтээлд. Тэгэхээр одоо энэ бүтээлийг чинь одоо ингэж штэ те хаанаас яаж авчирсан юм? Эрэхт нь бид нар хөрсийг нь яаж бэлдсэн? Газар нутгийг нь яаж бэлдсэн? Энэ дээр юу юу тулгагдгийг? А тэгээд нөгөө нэг ан амьтан зэрлэг амьтныг эргэн одоо төрлүүлэхийн тулд те одоо бодь галыг дахин сэргээхийн тулд ийм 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 явдаг гэдэг тэр бүх ажлаа бүгдэнг нь багтаасан энэ том ажлыг одоо гаргасан энэ бүтээлд нь төрийн шагнал олгож байгаа байхгүй. Энэ бол одоо яах аргагүй ёстой бүр янзын гоё. Үнэхээр гоё шагнал байгаа те. Түүхдээ сонсохоор ямар гоё юм бэ те. За, тэгэхээр энэ шагнал бол шүү дээ те. Байгаль орчны гавьяат ажилтан доктор профессор Банд гэж хүн. За, дээрэс нь ус цаг уур орчны судалгаа мэдээллийн хүрээлэнгийн шинжлэх ухааны зөвлөх байгаль орчны гавьяат ажилтан доктор Батжаргал, олон улсын тахь группийн зөвлөх байгаль орчны гавьяат ажилтан доктор профессор Доржраа, биологийн олон янз байдлыг хамгаалах уур амьсгалын өөрчлөлт дасан зохицох төслийн үндэсний ахлах зөвлөгч доктор Гал Арагчаа болон Их говийн Дархан цаазат газрын Б хэсгийн хамгаалтын захиргааны дарга асан Ганбаатар. Ийм таван хүн одоо энэ төрийн шагналыг энэ онд хүртлээ. Энэ дээр бол үнэхээр би баярлаж байгаа. За, дээрэс нь яагаад зүгээр нэг ганцхан өгүүлбэр нэмэхэд биш үү? Нөгөө байгаль дээр устж үгүй болсон тэр болд гал биш үү те. Ер нь зүгээр ямар ч юм шиг нэг ингэдэм байх л даа амьтныг. Тэр тоо толгой 20 30 40 50 100 болно. 200 болно, 300 болно. Тэ өсгөөд хамгаалаад хайрлаад ингээд өсгөх гээд үзээд байна. Гэхдээ энэ тайвширч болохгүй. Яагаад тэгэхээр ямар ч бодь гал 500-аас дээш тооны байж ич цаашаагаа эрүүлээр өсөж үржиж явдаг гэдэг юм уу те. Ийм тоо байсан. Тэгэхээр нөгөө бид нар чинь нэг 15-ыг авчираад цаанаас нь цуглуулсаар 50 гээд тэгээ 93 92 онд чинь 93 онд чинь ганцхан ширхгийг гаргаж авч штэ те. Тэгээ тэрнээс хойш тасралтгүй хөдөлмөрлөсөн энэ хамт олон маань. Тасралтгүй хөдөлмөрлөөд тэгээд энэ чинь зөвхөн нөгөө байгаль хамгааллынхаа дээр одоо хамгаалалттай газар байгаад байж болохгүй л те. Тэгээд яг өөрсдийнх нь нөгөө нэг дархан цаазат газар төрхөнд одоо төрсөн газар нь буюу те. Тэр говийн хээр Монголын хээр талд нь тавих ёстой. Тэгээд ингээд тавих гэдэнгүүтлээ 2020-оос 2025 онд энэ зэрлэг тахийнхаа тоог 500 хүргэнэ гэж хэлсэн заяа. Зорилго нь 5 жилийн өмнө шүү дээ. Тэгээд энэ онд шагналаа авахад Монголын зэрлэг тахь те тахь маань хэдэн тоотой байгаа вэ гэхээр одоо 1000 гарцсан явж байгаа. Нугалцсан биш үү те. Тэгээд Монгол орны 3 газар яг манай үндсэн уг бол одоо энэ тахь маань одоо өөрсдийнхөө сүргийг бадраагаад ингээд амьдарч байгаа. Тэгээ энэ дээр хусдаа дээр очиод нэг гоё юм сонссон. Яг нөө хүмүүс тэнд хөр одоо хувь нэмрээ оруулчих юм те. Одоо нэг тахийн одоо төрөх юм бол тэнд өөрөө нэрээ өгөхөд тэгээд нэрээ өгөхдөө тэдэнд өргөхөд 5 сая төгрөг ч билүү те. Батзаяа те. Одоо юу гэдэг чи одоо Батзаяа ч юм уу Марат хаан ч юм уу те нэрээ өгөөд тэгээд 5 сая төгрөг тэр 5 сая маань тахийн идэш тэжээл болон тахийг хамгаалахад зориулдаг. Тэгэхээр байгаль хамгаалах зориулдаг. Хүмүүс энэ дээр орж болох. Яг бол энэ чинь өөрөө ямар нэгэн байдлаар нөө мөнгө олдог салбар биш те. Энэ чинь бас төрийн ч салбар биш. Энэ чинь төрийн бус байгууллага байна шүү дээ. Төрийн бус байгууллага. Тэгээд дахиад өөрсдөө зүтгэж байгаа хүмүүс гэсэн үг. Айгүй мундаг. Одоо тэр дэмжлэг бодлого биологчтой уулзахад ямар гоё хүмүүс юм бэ те. Бүр хайртай те тэнд. Тэгээ гаднаас айгүй их дэмждэг юм лээ те. Монголчууд маань айгүй их дэмждэг юм лээ. Компаниуд ингээд айгүй их дэмждэг. Тэгэхээр энэ дээрээс хувь хүмүүс ч гэсэн айгүй оролцож дэмжээсэ. Тэгээд ингээд тахь гээл тэгсэн чинь монголч бас хавтгай байгаа байхгүй те зэрлэг тийм ээ те. Ингээд ярих юм бол өөр зөндөө юм байгаад байгаа байхгүй те. Зэрлэг хонин байна. Зэрлэг ямаан байна те. За ингээд шинжлэх ухаан танин мэдэхүйн Одмөндөр сувгийн хамт олон маань та бүхэнд хоёр хэсэг хуваагдаж байгаад тэгээд одоо бид бүхний маань хэсэг те бидний хэсэг болохоор 2025 он Одмөндрийн нүдээр хэрхэн өнгөрсөн бэ гэдгийг одоо салбарынхаа чиглэлийнхаа дагуу та бүхэндээ онцолж хүргэлээ. Бид бүхэн ийм хайрлам түүх ихтэй, ийм гоё үзэсгэлэнтэй нутагтай, үзэсгэлэнтэй ан амьтантай, үзэсгэлэнтэй өгөгдөл бүх юм нь байдаг ийм сайхан улсын иргэд байдаг. За тэгээд та бүхэндээ шинэ он, шинэ жилийн баярын мэндийг хүргэе. Та бүхэн маань сайхан баярлацгаагаарай. Баярлалаа.